7 дугаар бүлэг. Үйлдвэрлэлд шинжлэх ухааны ололтоос нэвтрүүлэх үе. Орчин үеийн баялаг бүтээгчид шинжлэх ухаан, техник, технологийн хөгжлөөс хоцрохгүй сургалцаж, түүнийг бүрэн эзэмшиж байж, хурдцтай, чанартай бөгөөд одоогийн хэрэглэгчдийн шаардлагад нийцсэн бүтээл үйлдвэрлэж гаргах учиртай. Түүний тулд гадаад хэл сурахаас эхлээд судалгаа шинжилгээний ажилд оролцож, онлайн зохих мэдээлгээр өөрийгөө боловсруулах шаардлага бодит амьдралаас урган гарч ирж байна. Үйлдвэрлэлийг эрдэм судлалтай хослуулах зүй ёсны шаардлагыг Даваабаяр өөрийн санаачлан хэрэгжүүлж буй ажлаасаа мэдэрлээ. Улс орны хөгжлийн төлөө ажиллах бүх салбарт ач холбогдолтой байдаг нэг салбар бол боловсрол юм. Хөдөө аж ахуйн салбар гэгтэл стандартыг ном журмын дагуу мөрдөөд ажиллавал амжилт гаргах боломж их байна. Аж үйлдвэрийн боловсролын салбар нь хоорондоо маш их уялдаатай байх ёстой. Оюутнууд дан ганц онлайн мэдлэг бус чадвар, дадлага, давхар эзэмшүүлэх нь чухал байдаг шиг үйлдвэрлэгчдэд ажлын дадлагаас гадна онлайн мэдлэг эзэмшүүлэх нь чухал байна. Сүүлийн жилүүдэд жижиг дунд үйлдвэрлэлийн асуудал нийгмийн анхаарлын төвд байдаг боллоо. Жижиг дунд үйлдвэр нь дэлхийн өндөр хөгжилтэй улсуудын төдийг үе хөгжиж буй орнуудын үндэсний эдийн засгийн хамгийн чухал салбар юм. Монгол улсад жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих хөгжүүлэх чиглэлээр төрийн бодлогыг хэрэгжүүлэх, менежментийг сайжруулах, хууль эрх зүйн орчинг боловсронгүй болгох, бүс нутгийн эдийн засгийн тэнцвэртэй хөгжлийг хангах зэрэг нөхцөлийг бүрдүүлэх шаардлагатай байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваабаяр нь Монгол улсын жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхтэй холбоотой асуудлыг шийдвэрлэхэд өөрийн улсын хөгжлийн онцлог, боломжийг сайтар харгалзан үзэж, судалгаан суурилсан бодлогыг боловсруулах нь чухал гэж үзсэн юм. Даваабаяр нь Монголын үйлдвэрлэлд тулгамдж буй асуудлыг шинжлэх ухааны үндэслэлтэйгээр наривчлан судлахаар, шаргуу ажиллаж өөрийн мэдсэн судалсан зүйлээрээ бусдад нөлөөлж, бие биенээ дэмжин хамтран ажиллаж чадвал амжилтанд хүрнэ гэсэн төг сэтгэлтэйгээр шинжлэх ухааны ажилд бие сэтгэлээ зориуллаа. Тэрээр баялаг бүтээгчдийн борлуулалтыг нэмэгдүүлж, хэрэглэгчдэд их оронч худалдан авалтыг уриалгах нь баялаг бүтээгчид жижиг дунд бизнес эрхлэгчдийн судалгааны замын тэмдэглэл, баялаг бүтээгч жижиг дунд бизнес эрхлэгчдийн үйл ажиллагаанд хийсэн практик судалгаа, баялаг бүтээгчид болон жижиг дунд бизнес эрхлэгчдэд тулгамдж буй асуудалд хийсэн судалгаа, шийдэх арга зам, дүгнэлтүүд зэрэг бүтээлүүдээр эрдэм шинжилгээний хуралд илтгэл тавьж шинжлэх ухааны хэвлэлүүдэд нийтлүүллээ. Монголын үндэсний үйлдвэрлэлийн өнөөгийн үйл ажиллагааг шинжлэх ухааны онол гадаадын хөгжилтэй орнуудын туршлагатай харьцуулан судалсан юм. Даваабаяр өөрийн хийсэн судалгаан дээрээ үндэслэн Монголын жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийг судалсан сэдвээр докторийн зэргийг амжилттай хамгааллаа. Бизнесийн удирдлагын ухааны докторийн зэрэг хамгаалах эрдэмтдийн зөвлөлийн хурал дээр Даваабаярын илтгэлийг хэлэлцээд эрдэмтэн судлаач багш нарын өгсөн санал шүүмжээс сэрүүлвэл доктор профессор Содномд орж жижиг дунд үйлдвэрлэлийг төрөөс дэмжих асуудлыг наривчлан сайн судалсан байна. Ялангуяа хууль эрх зүйтэй холбож судалсан нь шинэлэг санаа гэж үзэж байна. Төрөөс жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зайлшгүй хэрэгжүүлэх үндсэн гол зүйлүүдийг тодорхойлсон тул би дэмжиж байна. Доктор профессор Пүрэв Даваг. Бодлого гэдэг бол удирдахуун шинжлэх ухааны цөм асуудал юм. Бодлогын шинжилгээ, бодлого судлалыг Даваабаяр анх хийж байгаагаараа онцлог юм. Бодлогыг судалж байж хэрэгжилтийг тодорхойлдог. Эндээс цаашид хийх олон шинэ зүйлийн санаа гарч ирж байгаа тул би дэмжиж байна. Доктор профессор Сүхбаатар. Санаачлан хийж бүтээж байгаа зүйлээ цаашид битгий орхиорой. Эдийн засагт яаж нөлөөлөл үзүүлдэг, түүний үр дагавар талаас нь наривчлан судлах хэрэгтэй байна. Доктор профессор Бат Тогтох. Даваабаярын хийсэн судалгаа нь энэ салбартаа анх хийгдэж байгаа гэдэг талаасаа шинэлэг байна. Том үйлдвэрүүд нь жижиг үйлдвэрүүдэд татаж, нэг цэг рүү харж, хамтран ажиллаж чадвал хөгжилд хүрнэ. Уг ажил зорилгоо биелүүлсэн тул дэмжиж байна. Доктор профессор Даваасуран. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх ажлыг өргөн хүрээтэй харж, хэрэгжүүлэх боломжуудыг судалснараа шинэлэг юм. Том үйлдвэрийг дагаад жижиг үйлдвэрүүдийг хөгжүүлэх асуудалд их нухацтай бодлоготой хандсан байна. Дэмжиж байна. Доктор профессор Бат Жаргал.
Би энэ ажлыг их хорхоос шимтэн уншсан. Учир нь жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилт хаана гацаж, хаана бодтой биелж байна гэдгийг мэдэх зорилготой байсан юм. Зорилгынхаа зарим хэсгийг энэ ажлаас олж харлаа. Цаашид их зүйлийг хийнэ гэдэгт итгэж байна. Амжилт хүсье. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх гол тулгуур нь төрийн хэрэгжилт байгаа юм. Даваа Баяр энэ салбарын бодит ажлыг сайн мэддэг хүний хувьд их хөдөлмөрлсөн байна. Бодлогын хувьд судалж байгаагаараа анхны үр дүнтэй ажлын нэг боллоо. Доктор профессор Зэгима. Жижиг дунд үйлдвэрлэлтэд тулж ажилладаг хүний хувьд бодит амьдрал дээр шаардлагатай байгаа чухал асуудлыг сонгон ажиллажээ. Хэлцэж байгаа асуудал нь чухал учир энэ удаагийн хурал нэлээд сунжирлаа. Урд нь эрдэм шинжилгээний хурал ингэж удаж байгаагүй юм байна. Эрдэмтэд ном хаялцсан, онлын мэдлэг, дадлаг чадвараа сорьсон ач холбогдолтой хурал боллоо. Даваа Баярт амжилт хүсье. Доктор профессор Оюун. Барьж авсан сэдв нь өнөөдөр жижиг дунд бизнес эрхлэгчдэд маш хэрэгтэй. Үүнийгээ судалсан, эрэл хайгуул хийсэн, харьцуулсан үнэлгээ, олсон үр дүнд хийсэн шинжилгээ зэрэг нь их сайн болсон харагдаж байна. Судалгаа хийхдээ Монгол орны өнцөг булан бүрт очиж жижиг дунд үйлдвэрлэгч нартай уулзаж ярилцаж байгаа нь докторийн ажил нь чансаатай болсныг илтгэж байна. Судалгааны үр дүн нь тодорхой баримт материал дээр тулгуурлагдсан, давуу сул талуудыг харуулж чадсан, өнөөгийн нийгэмд маш хэрэгтэй асуудлыг хөндөж чадсан зэрэгээрээ өндөр ач холбогдолтой болсон байна. Доктор профессор Пүрэв Сүрэн. Энэхүү хүмүүнлэгийн ухааны докторийн зэрэг хамгаалуулах зөвлөлийн хуралдаан санал хураалтаар үргэлжилж 92.3%-аар Чимэд оржийн Даваа Баярт бизнесийн удирдлагын докторийн зэрэг олгохоор шийдвэрлэлээ. Эрдэмтдийн зөвлөлийн докторийн зэрэг хамгаалах хуралдаан эрдэмтдийн санал нэгдсэн шийдвэрээр өндөрлөж Монгол улсын үйлдвэрлэлийн салбар нэгэн шин залуу эрдэмтнэр хүрээгээ дэллээ. Бизнесийн удирдлагын доктор Чимэд оржийн Даваа Баярын эрдмийн зэрэг хамгаалсан ажлаас довчлон сэрүүлв. Жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийг судалсан. 1-р бүлэг 1-1 жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын олон улсын дуршлаг. Дэлхийн нэг эдийн засагтай нэгдмэл зах зээлтэй болж байгаа өнөөгийн нөхцөлд өөрийн орны жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих төрийн бодлогын тухай асуудлыг авч үзэхдээ даяаршлын 90 үеийн чиг хандлагад нийцүүлэн жижиг дунд үйлдвэрийн хөгжлөөр тэргүүлж буй улс орнуудын туршлагыг судлан үзэх шаардлага зүй ёсоор тулгарч байна. Бизнес эрхлэлтийн таатай нөхцөл бүрдүүлсэн байдлаар нь дэлхийн улс орнуудыг эренбэлдэг олон төрлийн рейтинг бий. Эдийн засаг бүс нутгийн хэмжээний рейтинг болон хоригдсан судалгааны бааз дээр суурилан Дэлхийн банк, олон улсын санхүүгийн корпорац хамтран боловсруулсан бизнес эрхлэлт рейтинг үнэлгээ хамгийн түгээмэл хэрэглэгддэг. Энэхүү рейтинг тогтоох ажиллагаанд үйлдвэрлэлийн асуудлаар арга зүй хийгээд экспертийн тусламж үзүүлдэг нэрт эрдэмтэд, төрийн түвшээд, хуульчид, эдийн засагчдаас бүрдсэн олон орны 6700 гаруй экспертүүдийг датан оролцуулдаг байна. Дээрх рейтингийн дагуу 2013 оны байдлаар дэлхийн 189 орнуудыг эренбэлснийг дараах үснэгтээр харуулв. Өнөөдөр эдийн засгийн хөгжилд чухал ач холбогдол бүхий жижиг дунд үйлдвэрийн бизнес нь дэлхийн олон оронд түргэн хурдацтай хөгжиж тухайн орныхоо төдийгүй олон улсын эдийн засгийн доктортой хөгжлийн суурь болох нь практикаар нотлогдоод байна. Хөгжингүй орнуудын аж үйлдвэрийн салбарт нийт үйлдвэрийн ойролцоогоор 70-90%-ийг жижиг дунд үйлдвэрүүд эзэлж байна. Гадаад орнуудын жижиг дунд үйлдвэрийн секторын хөгжлийн байдлаас үзэхэд жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн түвшин нь тухайн орны нэгдсэн эдийн засгийн хөгжлийн түвшинг шууд тодорхойлдог гэж хэлж болно. Хөгжингүй орнуудын ерөнхий хандлагыг харахад томоохон үйлдвэрүүд улс орны шинжлэх ухаан болон үйлдвэрлэлийн түвшинг тодорхойлдог бол жижиг дунд үйлдвэр нь өргөн олон нийтийн идэвхтэй амьдралын хэлбэр болж нийгэм эдийн засгийн тогтвортой хөгжлийг хангадаг. Ийм үзэл баримтлалын үндсэн дээр жижиг дунд үйлдвэрийг дэмжих тусгайлсан бодлого боловсруулан хэрэгжүүлэх болжээ. Өнөөдөр эдийн засгийн хөгжилд чухал ач холбогдол бүхий жижиг дунд үйлдвэрийн бизнес нь дэлхийн олон оронд түргэн хурдацтай хөгжиж, тухайн орныхоо төдийгүй олон улсын эдийн засгийн доктортой хөгжлийн суурь болох нь практикаар нотлогдоод байна.
Дэлхийн зарим улс орнуудын дуршлагаас авч үзье. Америк нэгдсэн улсад 2013 оны байдлаар 500 хүртэлх ажилтнтай 7 сая орчим аж ахуй нэгж, 20-оос доош хүнтэй 6 сая аж ахуй нэгж тоологдсон байна. 1953 онд жижиг үйлдвэрийн удирдах газар байгуулагдсан тэр үеэс Америк нэгдсэн улсын жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, дэмжих, төрийн бодлогын үндэс суурь тавигдсан гэж үздэг. Жижиг үйлдвэрийн удирдах газар нь Америк нэгдсэн улсын эдийн засгийн гол төвөд төдийгүй бодлогыг түгээн дэлгэрүүлэхийг хүлээн зөвшөөрсөн бүх томоохон хотуудын төлөөллүүдийг бүрэлдэхүүндээ багтаасан жижиг дунд үйлдвэрийн эрх ашгийг хамгаалдаг засгийн газрын түвшний байгууллага юм. Уг байгууллага нь жижиг дунд үйлдвэрүүдэд 1-р санхүү мөнгөн тусламж үзүүлэх, 2-р мэдээлэл техник технологийн талаас дэмжих, 3-р бараа бүтээгдэхүүн борлуулахад засгийн газартаа гэрээ байгуулах, 4-р жижиг дунд үйлдвэрийн ашиг сонирхлыг хамгаалах гэсэн 4 чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг. Хөгжингүй орнуудын жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн байгууллагын бүтцийн судалгаанаас харахад Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн дэргэдэх жижиг бизнесийн захиргаа хэмээх байгууллага нь зохион байгуулалт бүтцийн хувьд үр ашигтай хувилбар болох нь тодорхой байна. Уг газар нь жижиг дунд үйлдвэрийг Америк нэгдсэн улсын доктортой хөгжлийн баталгаа болгоо зогсохгүй жижиг дунд үйлдвэрлэлийн хүчин чадлыг тодорхойлж Европын холбооны улсууд, Англи, Япон болон бусад орнууд жижиг дунд үйлдвэрийн дэмжлэгийн тогтолцоонд нотогшуулан ажиллаж байна. Төрөөс жижиг дунд үйлдвэрийн доктортой байдлыг хангах үүднээс энэхүү байгууллага нь засгийн газрын ямар нэг байгууллагад бус зөвхөн ерөнхийлөгчөд шууд харьяалагдсан ажиллаж ирсэн байна. Тус байгууллагыг ерөнхийлөгчийн санал болгосноор сенатор батлагдсан зөвлөл удирддаг байна. Өнөөдөр жижиг үйлдвэрийн удирдах газар нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийг дэмжих дэлхийн хамгийн том мэргэжсэн төрийн байгууллага болжээ. 2002 онд жилийн төсөв 18 тэрбум $, байхад жижиг дунд үйлдвэрлэлд зориулж янз бүрийн их сурвалжаас 400 тэрбум $-ын төсөв бүрдүүлсэний дотор 46 тэрбум $-ыг улсын захиалгаас бүрдүүлсэн байдлаас харахад жижиг үйлдвэрийн удирдах газрын үйл ажиллагааны царааг тодорхойлж байна. Жижиг үйлдвэрийн удирдах газар нь томоохон бүс нутаг хотуудад 108 төлөөлөгчийн газартай бөгөөд бүх мужид 4200 ажилчинтай. Жижиг дунд үйлдвэрлэлийг төрөөс нэг бол жижиг үйлдвэрийн газрын удирдах салбаруудаар эсвэл бүрэн эрхт итгэмжлэгдсэн компани, хамтрагч байгууллага, фирмүүдээр мөн түнчлэн зөвлөгөө өгөх төв бизнес төвүүдээр дамжуулан дэмжиж ирсэн байна. Энэхүү байгууллага нь Америк нэгдсэн улсад холбооны төсвөөс бүрэн бусаар санхүүждэг бүрэн эрхт компани, бизнес төв, зөвлөгөө өгөх төв, салбар төлөөлөгчийн салбар газруудыг хамруулан ажиллаж байна. Мөн Америк нэгдсэн улс нь үндэсний цөөнхөд чиглэсэн жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх тусгай хөтөлбөр хэрэгжүүлдэг. Үндэсний цөөхөд хамаарах 3 сая гаруй аж ахуй нэгж байна. Америкийн бүх мужуудад жижиг дунд үйлдвэрийн төлөөлөгчийн газар байдаг бөгөөд уг төв нь бизнес хөгжүүлэх бусад төвүүдтэй холбоотой ажилладаг. Бизнесийг хөгжүүлэх төвүүд нь хүн амыг аж ахуйн үйл ажиллагаанд дадлагжуулах, санхүүжүүлэх, зөвлөгөө өгөх, жижиг дунд үйлдвэрүүдийн үйл ажиллагааг өргөжүүлэхэд төлхөө анхаардаг. Бизнес хөгжүүлэх төвүүд дараах чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг байна. Бизнес эрхлэх, бизнесээ эхлүүлэх, төлөвлөх, аж ахуй үйл ажиллагааг эргэлэхэд шаардлагатай үе шатны сургалт явуулах, үйлдвэрлэлийн үйл ажиллагааны үр ашгийн тооцоо гаргаж, сургах болон бизнесийн төсөл бичих, зөвлөгөө өгөх зэрэг сургалтыг хүн амын дунд явуулах, маркетингийн судалгаа хийх, мэдээлэл олж авах, эдийн засгийн урьдчилсан прогноз гаргах, зах зээлийн чиг хандлага, эрүүл нийлүүлэлтийг судлах. Улсын захиалгаар гүйцэтгэх бүтээгдэхүүний үйлдвэрлэлд оролцогчдыг магадлан итгэмжлэл болон сертификат авахд бэлтгэх. Жижиг бизнесийг дэмжих засгийн газрын төсөл хөтөлбөрт хамрагдахад дэмжлэг үзүүлэх. Санхүүгийн их үүсвэр олоход нь дэмжлэг үзүүлэх. Зээл тусламж үзүүлдэг байгууллагуудад санхүүжилт болон санхүүгийн тусламж авах талаар хүсэлт гаргах, бичиг баримт бүрдүүлэхэд дэмжлэг үзүүлэх. Бизнесийн үйл ажиллагааг чиглүүлэх, байнгын зөвлөгөө өгөх, сургалт явуулах гэх мэт. Америк нэгэн судлаачийн тооцоолон гаргаснаар Америк нэгдсэн улсад 3 өрх тутмын нэг нь бизнес эрхэлдэг бөгөөд жижиг фирмүүдийн 20 хүртэлх хувь нь $1,000-5,000 үйл ажиллагаагаа эхлүүлж тэдгээрийн талаас илүү хувийнх нь жилийн орлого нь $1 сая хүртэл 2-3 жилийн дотор өсдөг ажээ. Баруун Европ болон Оросоос ялгаатай нь
Америк нэгдсэн улс дахь жижиг дунд үйлдвэр нь хэмжээний хувьд харьцангуй том байдаг. Америкийн хуулиар эдийн засгийн үйл ажиллагаа эрхэлдэг 500-аас илүүгүй ажилтнтай хуулийн субъектыг жижиг дунд үйлдвэрлэл гэдэг категорид хамруулдаг бол 1000-аас 1500 ажилтнтай жилийн эргэлт нь 15 сая $8 илүүгүй аж ахуй нэгжийг ажиллаж буй салбараас нь хамаарч компани гэж үздэг юм. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Япон улс дайны дараах цөөхөн жилийн дотор техник технологийн ололтыг үйлдвэрлэлд эрчимтэй нэвтрүүлж, улам боловсронгүй болгон үндсэндээ жижиг дунд үйлдвэрийн секторыг хөгжүүлэх замаар эдийн засгийн чадвараа өсрөнгүй өсгөж, дэлхийн хөгжингүй орнуудын тоонд орж чадсан байна. Японы үйлдвэрүүдийн 99.7%, үйлдвэрлэлийн салбарт ажиллагчдын 70%, нэмийн үртгийн 50%, дотоодын нийт бүтээгдэхүүний 50% буюу 3 тэрлон $, хөрөнгө оруулалтын 40%, экспортын бүтээгдэхүүний 15%-ыг жижиг дунд үйлдвэрийн сектор бүрдүүлдэг бөгөөд Япон улсын судлаачдын томьёо олсноор Япон улсын эдийн засгийн суурийг жижиг дунд үйлдвэр бүрдүүлдэг байна. Одоогоор Япон улсад нийт 54 сая ажлын хүчийг хамарсан 6 сая 500 мянган жижиг дунд үйлдвэрийн газар байдаг. Япон улсын жижиг үйлдвэрийг хөгжүүлэх бодлого нь төрийн төв байгууллага засгийн газар, орон нутгийн засаг захиргаа, бизнесийн томоохон байгууллага, жижиг дунд үйлдвэрийн бие даасан нэгдэл гэсэн газарт төвлөрч байна. Японы гадаад худалдаа үйлдвэрлэлийн яамд жижиг дунд үйлдвэрийн санхүүгийн асуудлыг эрхэлсэн тусгай хэлтэс ажилладаг. Энэ нь жижиг дунд үйлдвэрт санхүүгийн дэмжлэг үзүүлэх зорилгоор жижиг бизнесийн санхүүгийн корпорац, үндэсний санхүүгийн корпорац, түүнчлэн Соко Чукийн банк зэрэг байгууллагуудтай хамтран ажилладаг. Toyota, Honda, Sony гэх мэт том корпорациуд шигэсэн хотын жижиг үйлдвэрээс гараагаа эхэлсэн бөгөөд жижиг дунд үйлдвэрийн хөгжил нь зах зээл дээр хөрсөлдөөнийг хүчтэй болгож үйлдвэрлэлийн шин салбарыг бий болгон аж үйлдвэрийн бүтцийг хувирхан өөрчлөх хамгийн гол хөшөөрөг гэж Япончууд үзэж байна. Японы ололт амжилт нь төр засгийн зүгээс техник технологи, шинжлэх ухааны багтаамжинд суурилсан үйлдвэрлэл тэр дундаа жижиг дунд үйлдвэрийг дэмжиж ирсний үр дүн юм. Жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг докторжуулах ажлыг Японы засгийн газрын байгууллага болох жижиг үйлдвэрийн удирдах газар зохион байгуулж ирсэн бөгөөд төрийн бодлогын дараах үндсэн чиглэлийг баримталдаг. Жижиг дунд үйлдвэрүүдэд монополийн эсрэг хууль хэрэгжиж байгаа эсэхэд хяналт тавих, жижиг дунд үйлдвэрлэлийн ашиг сонирхлыг хангахын зэрэгцээ дэмжих, бизнес эрхлэгчдэд тавих төрийн хяналтуудыг хязгаарлах, гэрээний үндсэн дээр захиалагч гүйцэтгэгчийн хүлээх хариуцлагыг тодорхойлох гэх мэт. Япон улс нь жижиг дунд үйлдвэрийн янз бүрийн салбарын хөгжилд таатай нөхцөл бүрдүүлж өгөхийн хамтаар тухайн субъектэд монополийн эсрэг хуулийн заалт хэрхэн хэрэгжиж байгаад хатуу хяналт тавьдаг байна. Түүнээс гадна жижиг дунд үйлдвэрт зориулсан янз бүрийн хөнгөлөлт олгох, үйлдвэрлэн гаргаж буй бүтээгдэхүүн түүний зохицуулалт хийж, жижиг дунд үйлдвэрүүдийн бүх түвшинд санхүүгийн болон зөвхөн туслах дэмжлэг үзүүлж иржээ. Япон улсын жижиг дунд үйлдвэрийн хувьд хөрөнгийн чадвах ядамаг, санхүүжилт суур муутай, үнэт цаасны зах зээл дээр хөрөнгө босгох чадамж сул байдаг. Өөрөөр хэлбэл үйл ажиллагаа хэвэн явуулах, мөнгөн хөрөнгө хомсдолтой байдаг нь жижиг дунд үйлдвэрийн тулгамдсан асуудал гэж үздэг учраас засгийн газраас харьяа санхүүгийн байгууллага байгуулж, жижиг дунд үйлдвэрүүдэд зориулсан бага хүйтэй, урт хугацааны зээл олгох тогтолцоог бүрдүүлсэн байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн санхүүгийн байгууллага нь 2 төрлийн дэмжлэг үзүүлж иржээ. Үүнд бодлогын чанартай санхүүгийн дэмжлэг, үйл ажиллагааны шинжилэлт юм уу, гадаадад салбараа нээхэд дэмжлэг үзүүлэх. Аюулгүй байдлын санхүүгийн дэмжлэг, төр зуурын хүндрэлтэй байдалд орсон болон газар хөдлөлт болон хар салхи гэх мэт байгалийн гамшигаас хохирол амссан жижиг дунд үйлдвэрлэл. Жижиг дунд үйлдвэрүүд дотор менежментийн их үүсвэр муутай, үйлдвэрлэлийн бүтээмж доогуур, бичил үйлдвэрүүдийг менежментийн талаас нь дэмжихийн тулд төрийн сангаас барьцаагүй зээл, батлан даагчгүй зээл, бага хүүтэй зээл авах зэрэг дэмжлэг үзүүлдэг байна. Японд бичил үйлдвэрлэлийг барьцаан тавих үн цэнтэй хөрөнгө байхгүй. Менежментийн үйл ажиллагаанд докторуугүй, санхүүгийн тооцоо, бизнес төлөвлөгөө боловсруулах чадвар сул зэрэг шалгуур үзүүлэлтээр аж ахуй нэгжүүдийг бичил үйлдвэрлэлийн ангилалд оруулдаг бөгөөд төрөөс дараах байдлаар дэмждэг. Үүнд 1-р датурын дэмжлэг,
Жижиг дунд үйлдвэрлэж чиглэсэн татварын тогтолцоо нь санхүүгийн дэмжлэгийн тогтолцооны нэгэн адил жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд чиглэсэн чухал арга хэмжээний нэг бөгөөд татварын олон төрлийн хөнгөлтөөр дамжуулан жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагааг дэмждэг. Тоног төхөөрөмжийн хөрөнгө оруулалт, дуршилт судалгаанд зориулсан хөрөнгө оруулалт, үйл ажиллагааны доктортой шинж гэх мэт олон үзүүлэлтүүдийг харгалзсан татварын ялгууртай тогтолцоо үйлчилдэг байна. Хоёрдугаард доктортой үйл ажиллагааны дэмжлэг. Энэ нь Японы аж үйлдвэрийн хөгжлийн тухай хуулийн хэсэгжилсэн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн салбарт ажлын байр, техник технологиг доктортой хадгалах, жижиг дунд үйлдвэрийг цаашид үйл ажиллагааны хүрээгээ тэлж, шинэ салбарт шинэ үйл ажиллагаа эхлүүлэх ажлыг эрчимжүүлэхэд чиглэсэн дэмжлэг юм. Үйл ажиллагааны гол агуулга нь хуулийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг магадлан идэвхжлэх, байгууллагуудын үйл ажиллагааг эрчимжүүлж, түүгээр дамжуулан үйл ажиллагаагаа доктортой үргэлжлүүлэхэд зөвлөн туслах. Үйл ажиллагаа нь доктортой үргэлжилж байгаа холбогдох газруудаар магадлан идэвхжлэгдсэн жижиг дунд үйлдвэрүүдэд санхүүгийн тусламж үзүүлэх зэрэгт голлон чиглэдэг байна. 3 дугаард технологийн дэмжлэг. Бүтээгдэхүүн үйлдвэрлэн гаргадаг жижиг дунд үйлдвэрүүдийн хувьд орчин үеийн шинэ технологиг нэвтрүүлэхийн тулд дараах чиглэлд түлхүү дэмжлэг үзүүлж байна. Суурь технологийн судалгаа, шинжилгээ хийх, судалгааны үр дүнг туршин нэвтрүүлэх, нэмэн үрдэг өндөртэй бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг эрчимжүүлэх. Үйл ажиллагааны шинжилэлд чиглэсэн дэмжлэг. Хүнс хөдөө аж ахуй, загас агнуурын бизнес эрхлэгчид болон жижиг дунд худалдаа аж үйлдвэр эрхлэгчдийн салбарын дотоод дахь хамтын ажиллагааг дэмжих. Жижиг дунд үйлдвэрийн ялгаа бүхий салбаруудын хамтын ажиллагааг дэмжих. Бүс нутгийн байгалийн нөөц баялагийг ашигласан жижиг дунд үйлдвэрийг дэмжих гэх мэт. 4-дүгээрт худалдааны гудамжийг хөгжүүлэх дэмжлэг. Японы худалдааны гудамжууд бол жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн хувьд үйлчлүүлэгч нартайгаа ойртох, олон нийтэд харилцах, үүргээ гүйцэтгэх чухал талбар юм. Тиймээс худалдаа болон аж үйлдвэрийн салбарын хамтын ажиллагааг бэхжүүлэх, хөгжүүлэхэд энэхүү худалдааны гудамжууд дахь жижиг дунд үйлдвэрийн менежментийг дэмжих нь чухал гэсэн үзэл баримтлал байдаг. 5 дугаарт жижиг дунд үйлдвэрлэлийг цаашид хөгжүүлэн бэхжүүлэх хөшүүрэг нь юу вэ? Япон улс жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх талаар төр засгаас ихээхэн анхаарч ирсэн. Тиймээс 1948 онд жижиг дунд үйлдвэрийн газар байгуулагдаж, 1999 онд жижиг дунд үйлдвэрлэлийн суурь хуульд зарчмын томоохон өөрчлөлт оруулсан. 2003 онд дахин шинжилэн засварласан. Гэхдээ л цаг үеийн өөрчлөлтөнд нийцүүлэн төр засгаас яаралтай дэмжлэг үзүүлэх хэрэгтэй гэж үздэг хүмүүс олон байна. Аж үйлдвэрлэлийн шинжилгээний газрын нийшиг хүчий бол тэдний нэг бөгөөд жижиг дунд үйлдвэрлэлд зөвхөн санхүүгийн дэмжлэг үзүүлэх төдий бус үйлдвэрүүдийн хоорондох захирагдах харилцааг хэвтэй харилцаанд шилжүүлэн хувиргаж, янз бүрийн чиглэлийн компаниуд хөрөнгө хийгээд чадварлаг хүний нөөц гэх мэт менежментийн их усүрүүдэд аксес хийж болох үз тийм тогтолцоо бий болгох хэрэгтэй гэж үздэг. Жижиг дунд үйлдвэрлэлийг бэхжүүлэн хөгжүүлэхийн тулд аж үйлдвэрийн салбар, орон нутаг тус бүр үйлдвэрлэлд анхаарлаа хандуулж тодорхой арга хэмжээ авч эхэлж байна. Тухайлбал 2009 онд METRS нэртэй аж үйлдвэрийн групп байгуулагдсан. Уг групп нь Токио дахь янз бүрийн салбарын өндөр технологи бүхий 10 компанийг бүрэлдэхүүндээ багтаадаг бөгөөд онгоцны эд ангийг дотоод, гадаадын зах зээлд нийлүүлэх үйл ажиллагаа явуулдаг. Фукушика мужид мөн адил мужийн жижиг дунд үйлдвэрлэлүүд нээлж Азийн хөрш орнууд руу үйл ажиллагаагаа өргөжүүлж байна. Энэ мэтэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжсэн олон янзын арга хэмжээг авч байна. Гэхдээ энэхүү дэмжлэгийн арга хэмжээг жижиг дунд үйлдвэрүүд өөрсдөө бүрэн ухамсарлах явдал чухал асуудал болж байдаг аж. Жижиг дунд үйлдвэрийн газрын Такахарагийн үзэж байгаагаар дэмжлэгийн ямар арга хэмжээ авч байгааг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид сайн ойлгохгүй явдал байгаа учраас тус газраас авч хэрэгжүүлж буй олон талт арга хэмжээг ойлгож ухамсарлах явдал энэ тэргүүний асуудал болж байгаа ажээ. 6 дугаарт жижиг дунд үйлдвэрлэлийг гадаад зах зээлд гаргах чухал. Японы эдийн засаг хүндрэлтэй болж цаашид хүн ам зүйн хувьд өндөр насны эзлэх хөв өсөж байгаа өнөөгийн үед жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн боломжийг гадаад зах зээлээс хайхаас өөр аргагүй болж байгаа аж. Гэхдээ хэдийнэ үүнийг хийж эхэлсэн газрууд ч мэдээж байна. Том үйлдвэрүүдтэй харьцуулахад жижиг дунд үйлдвэрт ийм боломж бага боловч тооны хувьд цөөнч гадаад экспортод жижиг дунд үйлдвэрлэлийн ашиг өссөн үзүүлэлт байна. Жишээ нь 2002 онд жижиг дунд үйлдвэрлэлийн гадаад зах зээлд
олсон ашиг 4.4% байсан бол 2008 онд 7.4% болж өсжээ. Гэхдээ бусад орны жижиг дунд үйлдвэрлэгч нартай харьцуулбал Японы жижиг дунд үйлдвэрүүд нэг алхам хоцорж байна. Европын холбооны орнуудын ижил төрлийн үйлдвэрүүтэй харьцуулахад 101-ээс 250 хүнтэй Европын холбооны орны жижиг дунд үйлдвэрийн 58% нь гадагш бүтээгдэхүүнээ экспортлж байхад Японы 30% байгаагаас үзвэл хол хоцорсон байгаа нь харагдана. Жишээ нь бэсрэг буудал, том зориг бүхий жижиг өрөөтэй зочид буудал, Токио хотын Тайто дүрэгт байрладаг 8 ажилтнтай бэсрэг буудал, капсул хотел эрхэлдэг. Хямрал өртсөн ч үйл ажиллагаагаа сэргээж тэр сургамжаа ашиглан ижил төрлийн аж ахуй нэгжтэй зориулан зөвлөх үйлчилгээ эрхэлж байгаа уг компанийг сонгодог утгаар нь жижиг дунд үйлдвэрлэл гэж нэрлэхэд бас хэцүү байж болох юм. Гадаад зах зээл рүү хандаж инновацийг идэвхтэй хэрэгжүүлж байгаа гэдэг утгаараа өрмөгц аж ахуй нэгж юм. Ажлыг үргэлжлүүлж эхлэх үед компани 500 сая йений өртөгтэй байсан нь тодорхой болжээ. Гэвч тэр үед засгийн газраас авч хэрэгжүүлсэн муу зээлийг зохицуулах арга хэмжээний хүрээнд банктай өрийн солилцооны гэрээ хийж өрийн дийлэн хэсгийг багасгахаар тохиролцжээ. Түүний ачаар хямралыг даван туулж чадсан байна. Түүнээс хойш Юкио бизнесээ шинчилж эмэгтэйчүүд болон гадныханд зориулан өөрчилснөөр өрөө төлж гүйцээсэн байна. Юкио болон түүний хамт олон өөрсдийн хүчээр бизнесээ татаж түүний дараагаас бэсрэг зочид буудлуудад зориулсан зөвлөх үйлчилгээ эрхлэх болсон байна. Одоогоор тус компани 8 ажилтнтайгаар үйл ажиллагаагаа явуулж, капсул хотелын эрхэлдэг 5-аас 6 компанитай зөвлөх үйлчилгээний гэрээтэй ажиллаж байна. Гэрээний гол зарчим нь тодорхой хэмжээний ашиг олох хүртлээр зөвлөх үйлчилгээний төлбөр төлөхгүй байхаар хийгддэг байна. Түүнээс гадна зочид буудалтаа шилдэг үйлчилгээ, тоног төхөөрөмжийг бий болгож чадсан. Зочныг нойрсоход нь онцгой нийцсэн онцлог бүхий шинэ хэлбэрийн унтлагын тавилга, төхөөрөмжийн шин санаа гаргасан гин. Тэдний өнгөрсөн жил Киото хотод шинээр нээсэн Nine Awards түүний анхных байсан. Тэдний үйл ажиллагаа одоохондоо цомхон хүрээтэй байгаа боловч Юко гадаа зах зээл рүү үйл ажиллагаагаа тэлэх эхэллээ тавиад байна. Тэрээр Киотод эхлүүлсэн нойрсох төв нь шилдэг дизайнаараа аль хэдийнэ дэлхийн олон орны анхаарлыг татаж эхэлсэн төдийгүй одоогоор Лондон, Роттердам, Москва, Нью-Йорк, Шанхай зэрэг хотуудад хамтран үйл ажиллагаа явуулах гэрэг хэлэлцээрийн шатанд явж байгаа юм байна. Цаашид ийм олон улсын зах зээлд гарч үйл ажиллагаагаа үргэлжлүүлэхийн тулд үл хөдлөх хөрөнгийн компани эрхэлдэг түншүүдээр хөрөнгө оруулалт хийлгэж шинэ компани байгуулах хэрэгтэй гэж үзэж байгаач. Юко хэлэхдээ тус компани одоо хэрн үндсэндээ гэр бүлийн үйлдвэрлэл хийвэр байгаа бөгөөд хувьцаа эзэмсэгчд нь зөвхөн гэр бүлийн гишүүдгээд одоогийн энэ хэв маягийн менежментээр цаашид компани үйл ажиллагааг өргөжүүлэн тэлэхэд тодорхой саад учрна гэж дурдсан байна. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Бүгд найрамдах хятад ард улс. Хятадын эдийн засгийн үзүүлэлтэнд жижиг дунд үйлдвэрийн сектор дотоодын нийт бүтээгдэхүүний 53%-ийг, экспортын бүтээгдэхүүний 60%-ийг, нийт бүтээгдэхүүний 80% тус эзэлж байгаа нь Европын холбооны улсуудаас харьцангуй бага хувьтай байна. Хятадын эдийн засгийн өсөлтийг хангах, зах зээлийг сэргээхэд чухал хүчин зүйл болдог жижиг дунд үйлдвэрийн хөгжил нь улс орны эдийн засагт чухал үүрэг гүйцэтгэж ирсэн. Хятадын засгийн газраас жижиг дунд үйлдвэрийг олон талаар дэмжин тусалж байгаа бөгөөд үйлдвэрлэлийн зээл олгох, хөрөнгө оруулалт хийхэд ижил нөхцөлтэй хандах, үйлдвэрлэлийг боловсронгүй болгох, шинжлэх ухааны ололт, шинэ технологиг нэвтрүүлэх, эдийн засгийн өсөлтийг хангах, татварын орчныг зохицуулах гэх мэт олон чиглэлээр хууль эрх зүйн бичиг баримтуудыг боловсронгүй болгож ирсэн байна. Хятадын засгийн газраас жижиг дунд үйлдвэрийг дэмжих, хөгжүүлэхэд төрийн санг бэхжүүлэх идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нь жижиг дунд үйлдвэрийн бизнесийг хөгжүүлэх чухал нөхцөл болсон банкнаас зээл авах баталгааг нь гаргаж өгөхөд чиглэгдэж байгаа юм. Уг санаа нь томоохон үйлдвэрийн газруудтай харьцуулахад татварын тодорхой хөнгөлөлт үзүүлэх, нэмэлт санхүүжилт хийх зэргээр эдийн засгийн бүх чиглэлд эрг ажлыг хамгаалах зорилгоор үйл ажиллагаа явуулдаг байна. Жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжихэд бизнесийг хорших, зохицуулалт хийх үйл ажиллагаа тодорхой байр суурь эзэж байгаа бөгөөд түүнийг дэмжих чиглэлд гадаадын байгууллагуудтай хамтран ажиллах, тусгай нөхцөл бүрдүүлэх зорилт тавин ажиллаж байна.
Хятадын эдийн засгийн хөгжлийг дэмжих өөр нэгэн чухал байгууллага бол 2001 онд байгуулагдсан төрийн мэдээллийн алба юм. Энэ алба нь интернет сайтуудаар дамжуулан хүн амд зөвлөх, туслах, үйл ажиллагаа явуулдаг бөгөөд орон даяар байрсан сүлжээг ашиглан хөдөлмөрийн зах зээлийн байдал, үйлчилж буй хууль журмуудын өөрчлөлт, шинжилэлт, бизнесийн хөгжил, техник технологийн сүүлийн үеийн ололт, амжилт зэрэг жижиг дунд үйлдвэрийн талаарх цаг үеийн мэдээллээр хүн амыг хангах нөхцөлийг бүрдүүлж байна. Үүний үр дүнд жижиг дунд үйлдвэрийн сектор нь Хятадын эдийн засагт шинэ ажлын байр бий болгож, түүгээрээ дамжуулан инновацийн технологиг эзэмшихэд элбэгтэй оролцоо болжээ. Хятад улсын төр засгийн зүгээс татварын эрх зүйн актуудыг нь боловсронгүй болгох, дэмжих сан байгуулах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, зээлийн хөтөлбөрийг өргөжүүлэх гэх мэт олон чиглэлээр жижиг дунд үйлдвэрийг дэмжихэд ихээхэн анхаарал хандуулж байна. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Сингапур улс. Судлаачдын үзэж байгаагаар Сингапур улс жижиг дунд үйлдвэрийн хөгжлөөрөө дэлхийд 5 дугаар байранд яваа дэлхийн өндөр хөгжилтэй орнуудын нэг юм. Сингапурт жижиг дунд үйлдвэрийн 140 мянга орчим аж ахуй нэгж, үйл ажиллагаагаа явуулж, нийт үйлдвэрийн газруудын 90 гаруй хувийг бүрдүүлж, хүн амын ажлын байраар хангахад чухал үүрэг гүйцэтгэж байна. Сингапурын эдийн засгийг хөгжүүлэх гол нөхцөл нь жижиг дунд үйлдвэрийг олон талаар дэмжин туслах явдал гэж эдийн засагчид үздэг ба худалдаа тээвэр, санхүү, аялал жуулчлалын зэрэг хүн амын дийлэн хэсэг нь ажилтг салбаруудыг дэмжих эрх зүйн актуудаар дамжуулан бизнес эхлүүлэх, бизнесийн дасралтгүй үйл ажиллагаа явуулах таатай нөхцөл бүрдүүлэх, гадны хөрөнгө оруулалтыг татахад чиглэсэн бизнес гарааны нөхцөл дээр нь онцгой хөнгөлөлт үзүүлэх, мөнгөн хуримтлал үүсгэх баталгааг нь хангах, татварын хөнгөлөлтийг эрх зүйн орчныг бүрдүүлэх зэрэгт төрөөс ихээхэн анхаарал хандуулдаг. Сингапурын засгийн газар жижиг дунд үйлдвэрийн олон улсын зах зээлд өрсөлдөх чадварыг дээшлүүлэх асуудалд анхаарлаа хандуулж, жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмждэг. Сингапурын жижиг дунд үйлдвэрийг дэмжих зорилгоор тусгайлан байгуулсан Spring агентлаг нь чухал үүрэг гүйцэтгэдэг. Уг агентлаг нь жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөтөлбөрөөр боловсруулах, хэрэгжүүлэх, жижиг дунд үйлдвэрийн үйлдвэрлэлийн чадварыг сайжруулах, жижиг дунд үйлдвэрт зөвлөгөө өгөх, жижиг дунд бизнесийг удирдан явуулах, боловсон хүчин бэлтгэх зэрэг үйл ажиллагаагаа явуулж иржээ. Үүнээс гадна Сингапурт зээлийн хөнгөлөлт, зээлийн эрсдлийн даатгал, мөнгөн тусламж, боловсон хүчнийг чадваржуулах, санхүүгийн сургалт явуулах зэрэг олон томоохон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байна. Канада улс. 500 сая хүртэл $10 орлоготой 500-аас доош ажилтнтай үйлдвэрийн газрыг жижиг дунд үйлдвэрийн газар гэж Канадад үздэг. Тус улсад 1 сая жижиг дунд үйлдвэр байгаа бөгөөд үүний 73-аас дээш хувийг худалдаа, үйлчилгээ, 27 орчим хувийг үйлдвэрлэл эзэлдэг. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд Канадын засгийн газраас онцгой анхаарч тусгай хөтөлбөрүүд хэрэгжүүлдэг бөгөөд засгийн газраас 2011 онд жижиг бизнесийг түгээмэл болгох аян зарласан. Үүний үр дүнд бизнесийн салбарт залуучууд, эмэгтэйчүүдийн оролцоо нэмэгдсэн бөгөөд шинээр бий болсон аж ахуй нэгжид ажилчдын 75%-ийг эмэгтэйчүүд эзэлж байна. Канадад жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бараа бүтээгдэхүүнийг экспортлох хөтөлбөрийг худалдааны комиссийн алба болон бизнесийн байгууллагын хөтөлбөрийн алба эрхлэн хэрэгжүүлж байна. Канадын төрөөс аж ахуй нэгжийг газар нутаг байршлаас нь хамруулан татвар зээлээр дэмжих бодлого явуулж байна. Европын зарим орнуудын дуршлагаас. Европын орнууд дахь жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн олон жилийн дуршлагаас үзвэл жижиг дунд үйлдвэр нь өрсөлдөөний хөшүүрэг болохын зэрэгцээ томоохон үйлдвэрүүдэд шинэ техник технологи нэвтрүүлэх, үйлдвэрлэлийн үр ашгийг дээшлүүлэх замаар улс орны эдийн засагт асар их үүрэг гүйцэтгэдэг. Европод жижиг дунд үйлдвэрийг докторжуулах, дэмжих өвөрмөс тогтолцоо өнгөрсөн зууны 70-аад оноос бүрэлдэн бий болсноос хойш эдүүгээ хүртэл жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан байгуулах, төрөл бүрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх замаар улам боловсронгүй болж ирсэн байна. Европын холбооны улсуудын хэмжээнд хэрэгжүүлж буй жижиг дунд үйлдвэр дэмжих бодлого нь төрөө ба бизнесийн ашиг сонирхлыг зохицуулах, үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулах таатай нөхцөл бүрдүүлэх, жижиг дунд үйлдвэрлэлийн өрсөлдөх чадварыг бэхжүүлэх гэсэн багц асуудлуудад голлон чиглэж дараах үндсэн хэлбэрээр хэрэгжиж байна. Санхүүгийн дэмжлэг үзүүлэх,
Жижиг дунд үйлдвэрийг дэмжих захиргааны шат дамжлагыг хэлбэршүүлэх, Европын холбооны хэмжээний шийдвэр гаргах үйл ажиллагаанд жижиг дунд үйлдвэрийн эрх ашгийг төлөөсөн холбоодыг оролцуулах. Судалгаа, шинжилгээ, инновац, боловсон хүчин бэлтгэх зэрэг асуудлаар жижиг дунд үйлдвэрт дэмжлэг үзүүлэх. Жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааны үр ашгийг бууруулж буй нэгдмэл зах зээлийн үйл ажиллагаа ба өрсөлдөөний зөрчил хажуудлыг арилгах. Жижиг дунд үйлдвэрүүдийн бүтээгдэхүүний өрсөлдөх чадварыг дээшлүүлэх, түүнийг гадаадын зах зээлд гаргахад чиглэсэн үйл ажиллагааг дэмжих. Европын холбооны улсуудын хүн ам жижиг дунд үйлдвэрийн хоорондын хамтын ажиллагааны янз бүрийн хэлбэрийг дэмжих, үзэл санааг дэлгэрүүлэх зэрэг чиглэлүүд болно. Европын холбоо нь жижиг дунд үйлдвэрийг дэмжих найдвартай дэд бүтэц бүрдүүлсэн. Тухайлбал гишүүн бүх орнуудад жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг докторжуулан дэмжих, төр болон хувийн хвшлийн хоорондын үйл ажиллагааны боловсронгүй сүлжээ бүрэлдэн тогтсон байна. Хэрэгжүүлэх институцийн хувьд Европын холбооны гишүүн орон бүрт жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх бодлогыг эдийн засаг, худалдааны аж үйлдвэрийн яам нь боловсруулж, төрийн бусад байгууллагууд тус бүр эрхэлсэн асуудал, үйл ажиллагааныхаа чиглэлээр жижиг дунд үйлдвэрүүдийг дэмжин ажилдаг. Төрийн бус өмчийн санхүүгийн байгууллагууд, ялангуяа арилжааны банкуд нь жижиг дунд үйлдвэрүүдэд зээлийн дэмжлэг үзүүлж, судалгааны болон зөвлөх байгууллагууд, маркетинг, менежмент, хөгжлийн асуудлаар болон мэдээллийн технологи нэвтрүүлэх зэрэг олон чиглэлээр ажилдаг. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Холбооны бүгд найрамдах Герман улс. Герман улс нь жижиг дунд үйлдвэрийн шалгуурыг тогтоохдоо Европын комиссийн 2003-361 AG зөвлөмжийг 2005 оны 1-р сарын 1-ээс баримтэлж эхэлсэн. Герман улс 10-аас доош ажилтнтай, жилийн эргэлт нь актив 2 сая еврогоос ихгүй бол бичил 10-аас дээш 49 хүртэлх ажилтнтай, жилийн эргэлт актив 10 сая еврогоос ихгүй бол жижиг, 50-аас 249 хүртэлх ажилтнтай, жилийн эргэлт актив 50 сая еврогоос ихгүй бол дунд хэмжээний үйлдвэрт тооцогддог. Европын холбоонд 250-аас дээш ажилтнтай, 43-аас 50 сая еврогийн жилийн эргэлт активын хүчин чадалтай бол том компани гэж үздэг байна. Германы холбооны статистикийн 2010 оны тайлан мэдээгээр Герман улсад 1 сая ажилтнтай, 25,000 орчим жижиг дунд үйлдвэр байна. Герман улсын жижиг дунд бизнесийн судалгааны хүрээлэнгээс жижиг дунд үйлдвэрийн бүрэлдэхүүн, үйлдвэрлэлийн эрхлэх чиглэлийг дараах байдлаар гаргасан байна. Нийт компани тоо 99.6%, үйлдвэрлэлийн чиглэлээр сургалтанд хамрагдагсад 83.2%, бизнес эрхлэгчид 60%, нэмэгдсэн өртөг 51.8%, бараа бүтээгдэхүүний эргэлт 37.8% байна. Герман улсын эдийн засаг технологийн яамны дэргэд бүс нутгийн эдийн засгийн бүтцийг сайжруулах, хуулийн хүрээнд жижиг дунд бизнесийг дэмжих, жижиг дунд бизнесийн инновацийн цөм хөтөлбөр, эдийн засгийн сул дорой бүсэд хөрөнгө оруулалт хийх, тэтгэмж олгох гэсэн 2 хөтөлбөр хэрэгжиж байна. Жижиг дунд бизнесийн инновацийн цөм хөтөлбөрийн хүрээнд 500 хүртэлх ажилтнтай жижиг дунд үйлдвэрүүд, эрдэм шинжилгээний байгууллагууд хамтран инновацийн төслийг хэрэгжүүлдэг. Хамтарсан төсөл нь дараах 3 төрөлтэй. Хамтарсан төсөл 2-оос 5 компани болон эрдэм шинжилгээ судалгааны байгууллагын хамтарсан. Бие даасан төсөл, компани дангаараа, сүлжээний төсөл 6-аас доошгүй компаниуд групп болж нэгдэх. Эдийн засгийн сул дорой бүсэд хөрөнгө оруулалт хийх, тэтгэмж олгох хөтөлбөр нь жижиг дунд үйлдвэрт хөрөнгө оруулалт хийх, татвараас чөлөөлөх, засгийн газрын захиалгаар төсөл хэрэгжүүлэх, шинээр үйл ажиллагаа эхэлж байгаа компаниудад баталгаа гаргаж өгөх, жижиг дунд үйлдвэрүүдэд ажиллах боловсон хүчнийг бэлтгэх, мэргэжшүүлэх тогтолцоог бий болгох, бусад төрлийн дэмжлэг үзүүлэх гэсэн үндсэн чиглэлээр хэрэгжиж байна. Жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааны шин салбарт үйл ажиллагааг идэвхжүүлэхэд эрсдлийн сан онцгой ач холбогдолтой юм. Германд 2001 онд эрсдэл бүхий үйлдвэрийг дэмжихэд зориулж, жижиг технологийн компани зориулсан эрсдлийн хөрөнгө нэртэй хөтөлбөр боловсруулан, энэ хүрээнд эрсдлийн хөрөнгийн холбооны сангууд болон донор байгууллагаас эрсдэл бүхий 1000 шинэ үйлдвэрт 0.5 тэрбум еврог зарцуулжээ. Германы засгийн газар эрсдлийн хөрөнгийн зах зээлийн хөгжлийг дэмжиж, Германы сайн дурын хөрөнгө оруулагчдыг хөхүүлэн үндэсний сүлжээ байгууллагатай ажилласнаар сүүлийн жилүүдэд 40 байгууллагаар игнэгээ тэлсэн байна. Жижиг дунд үйлдвэрийн салбарт гарч байгаа шинтгэлийн өсөлт,
технологийн хурдцаар 6 төрлийн хөтөлбөр хэрэгжиж байгаач. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Франц улс. Франц улсад 50-аас доош ажилчинтай аж ахуй нэгжийг жижиг гэж үздэг. Франц улсад 250 мянган жижиг үйлдвэр байгаа ба шинэ ажлын байрны 40-оос 50%-ийг бий болгож байна. Одоогийн байдлаар Франц улсад 3 сая гаруй жижиг дунд үйлдвэр байна. Жижиг үйлдвэрийн газруудын бараг тал хувийг өрхийн үйлдвэрлэл, хувийн бизнес эрхлэгчид эзэлдэг. Жижиг дунд үйлдвэрийг шинээр бий болгох, үйлдвэрлэлийг өргөжүүлэх зорилготой үндэсний агентлаг байгуулагдсан. Франц улсад шинээр байгуулагдсан аж ахуй нэгжүүдэд эхний 2 жилд татвараас чөлөөлөх, татварыг бууруулах, зээлийн хөнгөлөлт үзүүлэх зэрэг бодлого явуулж байна. Мөн ажилгүйчүүдэд хувийн бизнес эрхлэгт нь дэмжлэг үзүүлэх тусгай хөтөлбөр хэрэгждэг. Тэдний 1 жилийн болон 3 жилийн хугацаанд татвараас чөлөөлдөг. Муж нутгийн жижиг үйлдвэрүүдийг дэмжихэд чиглүүлэн төрөл бүрийн сангаар дамжуулан санхүүгийн дэмжлэг үзүүлэх тусгай хөтөлбөрүүдийг хэрэгжүүлдэг байна. Испани улс. Испани улсын үндэсний үйлдвэрлэлийн 80%-ийг жижиг дунд үйлдвэрлэл эзэлдэг. Жижиг дунд үйлдвэрлэлийн гол чиглэлд хөдөө аж ахуй, хүнсний үйлдвэрлэл, түүний дотор жихэр дарсны үйлдвэрлэл, аялал жуулчлал ордог байна. Үлдсэн 25-аас 30%-ийг барилга, бусад төрлийн үйлдвэрлэл, хүлэг онгоцны үйлдвэрлэл эзэлдэг. Жижиг дунд бизнесийг дэмжихэд олон тооны хөтөлбөр хэрэгждэг. Эхний 5 жил татвараас чөлөөлөх, бизнес өргөжүүлэхэд нь удаан хугацааны зээл олгодог. Испани улсын засгийн газар оюутан, эмэгтэйчүүд, цагаачид гэх мэт нийгмийн эмзэг бүлгийнхнийг ажлын байраар хангах, нийгэм чиглэсэн үйл ажиллагаанд гол анхаарлаа хандуулдаг. Испани улсын засгийн газраас жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих олон тооны байгууллага, сангуудыг бий болгож үйлчилгээ үзүүлдэг байна. Оросын холбооны улс. Оросын холбооны хуулийн дагуу жижиг дунд үйлдвэрийг 3 ангилсан байна. Бичил үйлдвэр 15 хүртэл ажилтнтай 60 сая рублийн орлоготой хуулийн этгээд. Жижиг үйлдвэр 15-аас 100 ажилтнтай 400 сая рублийн орлоготой хуулийн этгээд. Дунд үйлдвэр 100-аас 499 ажилтнтай хуулийн этгээдийг хамруулна. Эдгээр 3 төрлийн хуулийн этгээдийн дөрмийн сандах төр орон нутгийн захиргаа, гадаадын хуулийн этгээд, олон нутгийн болон шашны байгууллага, сайн үйлсийн болон бусад төрлийн сангийн эзлэх хувь 25%-аас хэтрэхгүй байхаар заасан байна. Оросын холбооны улсын жижиг дунд үйлдвэрийн ангилсан энэхүү нөхцөл нь Европын холбооны баталсан жижиг дунд бизнесийн шалгууруудтай ойролцоо байгаа юм. 2013 оны байдлаар Оросын холбооны улсад 2 сая 500 мянга орчим хуваарь бизнес эрхлэгч, 2 сая орчим жижиг дунд үйлдвэр байна. Жижиг дунд бизнесийн дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь нь 23-аас 25% байгаа нь хөгжингүй орнуудынхаас нэлээд бага байгаа юм. 2005-аас 2012 онд холбооны түвшинд жижиг дунд бизнесийн санхүүгийн хувьд дэмжих олон их үүсвэр бий болсон. Тухайлбал, Оросын эдийн засгийн хөгжлийн яамны хэрэгжүүлдэг жижиг дунд бизнесийг дэмжих санхүүгийн хөтөлбөр, жижиг дунд бизнесийн санхүүг дэмжих MSP банкаас хэрэгжүүлдэг санхүүгийн хөтөлбөр, бараа бүтээгдэхүүнийг гадаадад экспортлох, чиг баримжаа бүхий жижиг дунд үйлдвэрийг дэмжих, төрийн зүгээс баталгаа гаргах хөтөлбөр. Оросын хөдөө аж ахуйн яамнаас хэрэгжүүлдэг хөдөө аж ахуйн салбарын жижиг дунд бизнесийг дэмжих хөтөлбөр. Оросын хөдөлмөрийн яамнаас хэрэгжүүлдэг ажилгүй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих хөтөлбөр. Шинжлэх ухаан технологийн салбарын жижиг дунд бизнесийг дэмжих, сангийн тус салбарын жижиг дунд бизнесийг дэмжих чиглэсэн цогц хөтөлбөр. 2013 онд жижиг бизнесийг дэмжих төрөл бүрийн хөтөлбөр арга хэмжээнд зориулж холбооны төсвөөс 34.5 тэрбум гаруй рубль хуваарлсан байна. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Казахстан улс. Казахстаны жижиг дунд бизнес эрхлэгчдийн тоо сүүлийн 8 жилд бараг 2 дахин өсч 2012 оны байдлаар 1 сая 400 мянгад хүрчээ. Үүний үр дүнд жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувь
92-оос 95 болж өсч сүүлийн 3 жилд өөрчлөгдөөгүй. Энэ маягаар хувийн бизнес нь хүн амын эдийн засгийн идэвхтэй хэсгийн дунд нийтлэг болж байгаа бөгөөд энэ нь тус улс дахь бизнесийн уур амьсгал таатай байгааг гэрчилж байна. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн тоо тогтмол өсч байгаа нь төрөөс татварын системийг сайжруулах, захиргааны саа дотгорыг багасгах, санхүүгийн болон бусад хэлбэрийн тусламж үзүүлэх замаар хувийн хөгжлийг хөгжүүлэх бодлогыг барьж байгаатай холбоотой. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд эрх зүй зохион байгуулалтын хувьд хуулийн этгээд болж бүртгүүлэхгүйгээр өөрөөр хэлбэл компани байгуулахгүйгээр бизнесийн үйл ажиллагаа эрхэлдэг хүмүүс голлогчийн дарж байна. Тэдний тоо 2013 оны 1-р сарын байдлаар 527,900 буюу жижиг дунд бизнес эрхлэгчдийн 69%-ийг эзэлж байна. Үүнээс хөдөө аж ахуй эрхлэгч 164,722%, тэдний 71,300 компани байгуулсан бөгөөд идэвхтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн 9%-ийг эзэлж байна. Эрх зүй зохион байгуулалтын хувьд идэвхтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн хувьд 2005-аас 2012 оны хооронд дараах чиг хандлага ажиглагджээ. Үүнд хувийн бизнес эрхлэгчдийн тоо сүүлийн 8 жилийн дотор 78%-аар өсжээ. Үүнээс идэвхтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн дундах хувийн бизнес эрхлэгчдийн эзлэх хувь 2005-аас 2012 онд 59%-ээс 69% болтол өсжээ. Хөдөө аж ахуй эрхлэгчдийн тоо 5%-аар өсөв. Идэвхтэй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн дундах тэдний эзлэх хувь 2005-аас 2012 онд 31%-аас 22% болж бууржээ. Хуулийн этгээдийн бүртгэлтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн тоо 2005 оноос хойш 34%-аар өсжээ. Идэвхтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн дундах хуулийн этгээдийн бүртгэлтэй жижиг дунд бизнес эрхлэгчдийн эзлэх хувь 2005 оноос хойш 1%-аар буурч 9%-ийг эзлэх болов. Казахстаны засгийн газар бизнесийн салбарыг санхүүгийн бус аргаар дэмжих Даамуу сангийн дуршлага үр дүн гүнэлж үзээд 2020 оны бизнесийн замын зураг хөтөлбөрийг бизнесийн боломжийг сайжруулах нэртэй төслөөр баяжуулжээ. Дээр хөтөлбөрт эдийн засгийн томоохон салбарт ажилладаг бизнес эрхлэгчид хамрагдах боломжтой. Энэ хөтөлбөр 3 чиглэлд хэрэгждэг. Үүнд 1-р бизнесийн шин санааг дэмжих. Төрөөс үзүүлэх энэ төрлийн дэмжлэг нь төслийн санхүүжилтэнд банкнаас мөнгө зээлэхэд хүүгэн төлөх 7%, банкны зээлийг батлан даах 70% хүртэл үйлдвэрлэлийн дэд бүтцийг хөгжүүлэх гэсэн эсхүүдээс бүрдэж байна. Хямралаас болж эрсдэлд орсон бизнес эрхлэгчдийг дэмжих чиглэсэн бизнесийн секторыг эрүүлжүүлэх чиглэл. Энэ чиглэл 2012 оны хүртэл хэрэгжсэн бөгөөд дараах дэмжлэгүүдийг хамарна. Өмнө авсан болон шалгарсан төслүүдэд нэгдсэн байдлаар олгох гэж буй зээлийн хүүг хэсэгчлэн төлөх. Торгуул тавихгүйгээр тухайн компани өрийг төлөх хугацааг хойшлуулах асуудлыг авч үзэх. Хувь хүний албан татварын үр хамаарахгүй. Санхүү эдийн засгийг эрүүлжүүлэх төлөвлөгөөний хүрээндх бусад арга хэмжээнүүд жишээ нь Казахстаны хөрөнгийн бирж дээр байршсан төрийн үнэт цаасаар дотоодын банкнд тавьсан өрийн нөхцөлийг хөнгөвчлөх зэрэг хамаарна. Беларусь улс. Сүүлийн жилүүдэд Беларусь улсад жижиг дунд бизнесийн ач холбогдлыг шийдвэр гаргах төвшөнд төрөөс нэг бус удаа хөндөж зохих шийдвэрүүдийг төрөөс гаргасан. Тухайлбал 2012 оны сүүлээр сайд нарын зөвлөлийн тогтоолоор баталсан жижиг дунд бизнесийг дэмжих 2013-аас 2015 хөтөлбөрийг хэрэгжүүлсэн бөгөөд уг хөтөлбөрт 2015 он гэхэд жижиг дунд бизнесийн бүтээгдэхүүний дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувийг 30%, тус секторт ажиллагчдын тоог 1,800,000 хүргэх зорилго тавьжээ. Одоогоор дотоодын нийт бүтээгдэхүүнүүд жижиг дунд бизнесийн эзлэх хувь 23.6% байна. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Нэгийн 2 Монгол улсад жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх төрийн бодлогыг боловсруулж, хууль эрх зүйн орчин бүрдүүлсэн нь. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх төрийн бодлого нь улс орны нийгэм эдийн засгийн хөгжлийн төрийн бодлогын салшгүй үндсэн хэсэг бөгөөд үндэсний эрх ашиг сонирхлын үүднээс жижиг дунд үйлдвэрийн салбарын эдийн засгийн болон зохион байгуулалт эрх зүйн үндсэн зарчим чиг хандлах хэлбэрийг тодорхойлдог. 1-р үе шат 1990 оны ардчилсан хувьсгалын дараа Монгол улсын эдийн засаг
Нийгмийн салбарт гаргасан томоохон өөрчлөлтүүдийн нэг нь жижиг дунд үйлдвэрийн салбар шинээр бий болж, хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн тоо нэмэгдэн, энэ чиглэлийн хөдөлмөр эрхлэгчдийг төрөөс бодлогоор дэмжих анхны алхам хийгдэж эхэлжээ. Тухайлбал Монгол улсын эдийн засаг нийгмийн хөгжлийн 1994 оны үндсэн чиглэлд хуваарай эрхлэх аж ахуй иргэдийн хоршоо бүрэн бүс хариуцлагатай компаниудаас ажлын байр бий болгоход зориулсан хөрөнгийг татвараас чөлөөлөх, ажлын шинэ байр бий болгоход зориулан ханиулагчдаас олгох зориулалттай зээлийн жижиг дунд үйлдвэр эрхлэх чиглэлээр хөнгөлөлтөө нөхцлөөр иргэдэд ашиглуулах зорилтыг дэвшүүлж, Монгол улс Америк нэгдсэн улсын засгийн газрын хооронд 1992-оос 1993 онд байгуулсан Америк нэгдсэн улсаас Монгол улсад хөдөө аж ахуйн бүтээгдэхүүнийг тусламж үзүүлэх тухай хэлэлцээрийн дагуу тусламжийн шаардлагаас зүсгийн досны борлуулалтын орлогоос жижиг дунд үйлдвэрийг санхүүгийн хувьд төрөөс бодлогоор дэмжих зорилгоор худалдаа үйлдвэрийн яамд жижиг дунд үйлдвэрийг дэмжих санг байгуулж, уг сангийн үйл ажиллагааг эрхлэх жижиг дунд үйлдвэрийн хэлтсийг зохион байгуулжээ. Бүрэн эхийг Монгол улсын төв номын сан, мэдээлэл технологийн үндэсний паркийн шинжилгээ ухааны мэдээллийн сан, оюуны өмчийн газар, Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн Эрдэм сургуулийн номон сангуудаас уншно. 2 дугаар бүлэг. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн бодлогын үндэс суурийг бий болгох. Энэ үед жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хууль эрхцэн үндсэн баримт бичгүүдийг боловсруулж, баджуулан хэрэгжүүлэх ажлыг эрчимжүүлжээ. Монгол Улсын их хурлын 2004 оны 24 дугаар тогтоолоор баталсан Монгол Улсын засгийн газрын 2004-өөс 2008 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 4-т үйлдвэрлэл хөдөө аж ахуйн үйлчилгээний салбарыг дэмжиж, экспортыг нэмэгдүүлэх хүрээнд жижиг дунд үйлдвэрийг дэмжихэд чиглэсэн үйлдвэрлэл технологийн парк байгуулна. Жижиг дунд үйлдвэр фермерийн аж ахуйг дэмжих зорилгоор жижиг зээлийн үйлчилгээний хүрээг өргөтгөж, үйлдвэрлэлийн тоног төхөөрөмж, хөдөө аж ахуйн техник, төхөөрөмжийг урт хугацаатай, бага хүүтэй зээл, түрээс лизингээр олгох болон төлбөрт үйлчилгээний хэлбэрийг дэмжинэ гэж заасны дагуу жижиг дунд үйлдвэрийн зохион байгуулалт эрх зүйн орчинг бүрдүүлж, хөгжүүлэх ажлыг 2004 оноос төрийн захиргааны холбогдох төв байгуулах эрчимтэй хэрэгжүүлж эхэлсэн гэж үзэх боломжтой юм. Үүнтэй холбогдуулан 2004-өөс 2007 онд жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийн төслийг боловсруулж, улсын хуралд өргөн мэдүүлснээр уг хуулийг 2007 оны 7 дугаар сарын 27-нд баталж, жижиг дунд үйлдвэрийн тухай хуулийг хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын 52 дугаар тогтоолыг гаргасан нь жижиг дунд үйлдвэрийн эрх зүйн орчинг бий болгох томоохон алхам боллоо. Энэхүү тогтоолоор жижиг дунд үйлдвэрийн асуудал эрхэлсэн засгийн газрын агентлаг байгуулах, үйлдвэрийн худалдааны яам болон төрийн захиргааны холбогдох, бусад төв байгууллагын бүтцэд энэ чиглэлээр ажиллаж байгаа хэлтэс, алба, сан, төслүүдийг дурдсан агентлагийн бүтцэд шилжүүлэх, үүнтэй холбогдуулан холбогдох хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулж, өргөн мэдүүлэхийг засгийн газарт даалгасан байдаг. Бүрэн эхийг Монгол Улсын төв номын сан, мэдээлэл технологийн үндэсний паркийн шинжилгээ ухааны мэдээллийн сан, оюуны өмчийн газар, Хүмүүнлэгийн ухааны их сургуулийн Эрдэм сургуулийн номын сангуудаас уншно. 3 дугаар уушаат. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх төрийн бодлогыг боловсронгүй болгох, төгөлдршүүлэх уушаат. Энэ уушаатанд жижиг дунд үйлдвэрийн хууль эрх зүйн орчинг боловсронгүй болгох бодлогын хүрээнд жижиг дунд үйлдвэрийн ангиллыг тодорхой болгох чиглэлээр холбогдох хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах, уулуурхайн салбарт хэрэгжиж байгаа төслүүдэд үндэсний аж ахуй нэгжүүд давуу ирэхээр бараа ажил үйлчилгээ нийлүүлэх, туслан гүйцэтгэгчээр ажиллахтай холбогдсон эрх зүйн орчинг бүрдүүлэх, үйлдвэрийн кадастр, өртгийн сүлжээ, үйлдвэр технологийн паркийн зохион байгуулалтанд орж байгаад дэмжлэг үзүүлэх, жилийн борлуулалтын орлого нь 1.5 тэрбум төгрөгөөс илүүгүй аж ахуй нэгжүүдэд орлогын албан татварын 90%-ийг буцаан олгохтой холбогдсон эрх зүйн орчинг бий болгох зэрэг чиглэлээр төрийн бодлогыг боловсруулж хэрэгжүүлж байна. Монгол Улсын их хурлын 2012 оны 37 дугаар тогтоолоор баталсан Монгол Улсын засгийн газрын 2012-оос 2016 онд хэрэгжүүлэх үйл ажиллагааны хөтөлбөрт санхүүгийн секторын шинтгэлийг бодит сектор, тухайлбал уулуурхайн бус эдийн засгийн бусад салбар, жижиг дунд бизнесийн өсөлтийг дэмжих, хувийн даатгалын ба хөрөнгө оруулалтын сангууд, хувийн тэтгэврийн сангийн болон зээлийн батлан даалтын тогтолцоог хэрэгжүүлэх чиглэлээр орчин үеийн санхүүгийн зах зээлийн өрсөлдөөнд орчныг бий болгох чиглүүлэхээр заасан. Энэ заалтыг үндэс суурь болгон жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх, зарим арга хэмжээний тухай засгийн газрын 2014 оны 176 дугаар тогтоол гарснаар экспортыг дэмжих, импортыг орлох дотоодын үйлдвэрлэл болон 2 тэрбум төгрөгөөс илүүгүй санхүүжилт хүссэн төслийн их үүсвэрт шаардлагадах 100 тэрбум төгрөгийг засгийн газрын үнэт цаасыг арилжааж бүрдүүлсэн хөрөнгөөс жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд байршуулан олгож байхаар болсон байна.
Ингэхдээ хүссэн төслийг санхүүжүүлэх ажлыг холбогдох хууль тогтоомж болон жижиг дунд үйлдвэрийг дэмжих зорилгоор хөнгөлөлтэй зээл олгох журмын дагуу зохион байгуулж санхүүжилтийн их үүсвэрийг зарцуулалтын зээлийн хүүг жилийн 7%-аар тооцож олгосон зээлийн хүүгийн зөрүү 2%-ийг жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн эргэн төлөвлөлтөөр санхүүжүүлэх арга хэмжээ авахыг холбогдох яамдад даалгажээ. Засгийн газрын энэхүү шийдвэрийн жижиг дунд үйлдвэр эрхлэгчдэд нэмэн үрдэг шингэсэн экспортыг дэмжих, импортыг орлох, дотоодын үйлдвэрлэлийн үйл ажиллагаа явуулах сонирхол бий болгож, урт хугацаанд орлоготой, ашигтай бизнес эрхлэх санхүүгийн таата нөхцөлийг төрөөс бодлохоор бүрдүүлсэн. Харин засгийн газрын тухай хуульд өөрчлөлт орсонтой холбогдуулан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сан 2012 оны 8 дугаар сарын 16-ны өдрөөс хөдөлмөрийн яамны харьяан шилжиж үйл ажиллагаа явуулах болсон байна. Үүний дараа засгийн газрын тухай хуульд дахин өөрчлөлт орсонтой холбогдуулан жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санг 2014 оны 12 дугаар сарын 15-ны өдрөөс аж үйлдвэрийн яамны харьяанд шилжүүлжээ. Бүрэн эхийг Монгол Улсын төв номын сан, мэдээлэл технологийн үндэсний паркын шинжилгээ ухааны мэдээллийн сан, оюуны өмчийн газар, Хөмөлгийн ухааны их сургуулийн Эрдэм сургуулийн номын сангуудаас уншно. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Хоёрдугаар бүлэг. Жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийн судалгаа. 2.1. Жижиг дунд үйлдвэрийг эдийн засгийн талаар төрөөс дэмжих бодлогын хэрэгжилт. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих хөтөлбөрүүдэд тавьсан зорилтуудын хэрэгжилтийг авч үзэхэд дараах чиглэлээр голдуу хэрэгжсэн байна. Үүнд эдийн засаг, удирдлага, зохион байгуулалт болон нийгмийн ажилгүйдлийг бууруулах гэж тодорхой салбарт үр дүнг өгсөн байна. Монгол Улсын засгийн газрын жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд 2000-с 2011 онд 260 тэрбум 800 сая төгрөгийн их усвар бүрдүүлэн нийтдээ 5012 төсөлд хөнгөлөлтөө зээл болон санхүүгийн түрээ хэлбэрээр олгосон байна. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангаас 2006-аас 2008 онуудад 451 төсөлд 4 тэрбум 600 сая, 2019, 2010 онд 89 тэрбум 590 сая төгрөгийн зээлийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд олгосны үр дүнд 2009 онд 2946 ажлын байр, 2010 онд 5808 ажлын байр шинээр бий болсон байна. 2000-с 2010 онд олгосон зээлд 3051 аж ахуй нэгж хамрагдаж 1023 үйлдвэр шинээр бий болж 1919 үйлдвэр техник технологи шинжилж үйл ажиллагаагаа өргөтгчээ. Мөн 2012 онд 50 тэрбум, 2013 онд 100 тэрбум, 2014 онд 70 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийсэн. Орон нутагт аж ахуйн үйл ажиллагаа тогтворжин, ажлын байр нэмэгдэж, орон нутгийн хэрэгцээний бүтээгдэхүүнийг үйлдвэрлэн өртөг буурах нөхцөл бүрэлдсэн байна. Улсын хурлаас 2008 онд баталсан гайлын тариф, гайлын татврын тухай Монгол Улсын хуульд гайлын үнийг тодорхойлох аргыг тодорхой тусгаснаар жижиг дунд үйлдвэрт импортоор орж ирж байгаа тоног төхөөрөмж, машин механизмын гайлын татварыг бодитойгоор тогтоох нөхцөлийг бүрдүүлсэн байна. 2009 онд жижиг дунд үйлдвэрийн тоног төхөөрөмж сэлбэг хэрэгслийг 3 жилийн хугацаатай татвараас чөлөөлөх тухай хуулийн төслийг боловсруулж улсын хурлаар батлуулсан нь жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжилд чухал нөлөө үзүүлсэн гэж үзэж байна. 2000-с 2012 онд 3145 аж ахуй нэгж, иргэний 194 тэрбум 200 сая төгрөгийн өртөг бүхий тоног төхөөрөмжөнд 30 тэрбум 100 сая төгрөгийн татварын хөнгөлөлт үзүүлжээ. 2000 онд нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай, гайлын албан татвараас чөлөөлөх тухай хуулиудыг гаргасан. Нэмэгдсэн өртгийн болон гайлын албан татварын хөнгөлөлт эдлэг тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийн жагсаалтыг засгийн газрын 2009 оны 316 дугаар тогтоолоор баталсан. 2011 оны 5 дугаар сарын 1-ний байдлаар жижиг дунд үйлдвэрлэлийн зориулалт бүхий 1062 нэр төрлийн 13 тэрбум 700 сая төгрөгийн гайлын үнэтэй 62078 тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийг 686 сая 800 мянган төгрөгийн гайлын албан татвар 1442, 3 сая төгрөгийн нөөтөөс чөлөөсөн нь жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн татврын бодлогоор дэмжиж техник тоног төхөөрөмжөө шинжлэх боломжийг нээлээ. Улсын хурлын 2009 онд баталсан жижиг дунд үйлдвэрлэлийн зориулалт бүхий тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийг гайлын болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх тухай хуулийн үйлчлэх хугацаа
2012 оны 12 дугаар сарын 31-ний өдөр дуусгар болгосныг 2012 оны 10 дугаар сарын 25-ны өдөр өөрчлөлт оруулж 1 жилээр сунгасан. Засгийн газар 2011 оны 100 дугаар тогтоолоор 33 чиглэлийн 789 төрлийн тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийн жагсаалтыг баталсан байсныг нэмэгдүүлэн 2012 оны 193 дугаар тогтоолоор 995 төрлийн тоног төхөөрөмж, сэлбэг хэрэгслийн жагсаалтыг батлан хэрэгжүүлж байна. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дээрх хуулийн дагуу 3145 аж ахуй нэгж, иргэний 194 тэрбум 200 сая төгрөгийн өртөг бүхий тоног төхөөрөмжөнд 30 тэрбум 100 сая төгрөгийн татварын хөнгөлөлт үзүүлээд байна. Жижиг дунд үйлдвэрийн зар сурталчилгаа, сургалтын зардал, сайн дурын даатгалын хураамж, хэвийн хорогдол, урсгал засварын зардал зэрэг бизнесийн бодит зардлыг татвар ногдуулах орлогоос хасаж тооцох тухай асуудлыг аж ахуй нэгжийн орлогын албан татварын тухай хуульд тусган батлуулсан нь жижиг дунд үйлдвэрлэлүүдэд татварын хөнгөлөлт үзүүлэх чухал алхам болсон гэж үздэг. Улсын хурлаас 2012 оны 2 дугаар сарын 10-ны өдөр баталсан зээлийн батлан даалтын сангийн тухай хуульд барьцаа хөрөнгийн дутагдaltaй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тухайн иргэн аж ахуй нэгжийн авах зээлийн 60 хүртэлх хувийг төрөөс батлан даалт гаргахаар заасан нь бичил жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн хувьд нэн чухал зайлшгүй хэрэгтэй шийдвэр болсон билээ. Хуулийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд зээлийн батлан даалтын санг үүсгэн байгуулж холбогдох дүрм журмыг боловсруулан баталжээ. Зээлийн батлан даалтын сангийн талаар авах зарим арга хэмжээний тухай засгийн газрын 2012 оны 141 дугаар тогтоолын дагуу 2013 оны 2 дугаар улирлаас үйл ажиллагаагаа явуулж байна. Монгол Улсын засгийн газар жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх санд 2000-с 2011 онд 260 тэрбум 800 сая төгрөгийн их усүр бүрдүүлэн нийтдээ 5012 төсөлд хөнгөлөлтөө зээл болон санхүүгийн түрээс хэлбэрээр олгосон байна. Үүний үр дүнд 21 мянган гаруй ажлын байр шинээр бий болж 15396 ажлын байр хадгалж 1109 үйлдвэр шинээр байгуулагдаж 3804 үйлдвэр тоног төхөөрөмжөө шинжилсэн байна. Сум хөгжүүлэх сангийн их усүрийг 3 жилийн хугацаатай жилийн 3 хүртэлх хувийн хүүтэйгээр сум өөрөө шийдвэрлэх болсон нь ихээхэн ач холбогдолтой болжээ. 2011 онд сум хөгжүүлэх сангийн 24 тэрбум төгрөгийн их усүр бүхий жилийн 3 хүртэлх хувийн хүүтэй 3 жилийн хугацаатай зээлийг 21 аймгийн 330 сумнад хуваарлан нийт 5094 төслийг шалгаруулан санхүүжүүлснээр 8773 ажлын байр шинээр бий болжээ. 2012 онд энэ сан дахин 24 тэрбум төгрөгийн их усвэр олгосон. 2013 онд мөн ийм хэмжээний их усвэр олгосон байна. 2011-с 2014 он хүртэл сум хөгжүүлэх сангаар дамжуулан нийт 84 тэрбум төгрөгийн санхүүжилтийг орон нутгуудад хуваарлаж 16 тэрбум 639 сая төгрөгийн иргэн төлөлтөөс төвлөрүүлэн нийт 100 тэрбум 639 сая төгрөгийн зээлийг 19206 аж ахуй нэгж иргэнд олгосон байна. 2011-с 2014 оны зээлийн иргэн төлөлтийн байдлыг авч үзэхэд нийт төлөх 106 тэрбум 283 сая төгрөгөөс 33 тэрбум 994 сая төгрөгийг төлж үлдэгдэл 72 тэрбум 288 сая төгрөгийн үлдэгдэлтэй ба зээлийн эргэн төлөлт 32% байна. 2011 онд сум хөгжүүлэх сангийн 24 тэрбум төгрөгийн их усүр бүхий жилийн 3 хүртэлх хувийн хүүтэй 3 жилийн хугацаатай зээлийг 21 аймгийн 330 сумнад хуваарлан нийт 5094 төслийг шалгаруулан санхүүжүүлснээр 8773 ажлын байр шинээр бий болсон үр дүнтэй байна. 2012 онд энэ сан дахин 24 тэрбум төгрөгийн их үүсвэр олгосон. 2013 онд мөн ийм хэмжээний их үүсвэр олгосон байна. Сум хөгжүүлэх сангаас төв өвөр хангай, ховд хөвсгөл, Дорноговь, Завхан, Сүхбаатар, Сэлэнг аймагуд тус бүр 1 тэрбум 200 саяас 2 тэрбум 100 сая төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зориулан гаргажээ. Орон нутгийн сум хөгжүүлэх сангийн зээл авсан жижиг дунд үйлдвэрүүдийн үйл ажиллагааны чиглэлийг дараах зургаар харуулв. Дээр хүснэгтээс харахад сум хөгжүүлэх сангийн зээлийн 24% нь хөнгөн үйлдвэрийн салбарт, 18% нь мал аж ахуйн салбарт, 14% нь хүнсний үйлдвэрт, 11% нь газар тариалангийн салбарт, 6% нь барилгын салбарт, 5% нь худалдаа үйлчилгээний салбарт зарцуулагджээ. Эндээс боловсруулах чиглэлийн салбарт зарцуулагдсан зээлийн хувь хэмжээ их байгаа нь эцсийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж, нэмэн үртгийг орон нутаг шингээх, ажлын байрыг бий болгох зэрэг давуу талыг нөхцөлдүүлжээ гэж дүгнэж болохоор байна. Жижиг дунд үйлдвэрлэгчид бизнес эрхлэхэд эргэлтийн хөрөнгөөр дутагдж, тоног төхөөрөмж худалдан авахд санхүүжилтийн их үүсвэр чухал шаардлагатай байдаг нь харагдаж байна. Сум хөгжүүлэх сангаас төв өвөр хангай, ховд хөвсгөл, Дорноговь, Завхан, Сүхбаатар, Сэлэнг аймагуд тус бүр
1 тэрбум 200 саяас 2 тэрбум 100 сая төгрөгийг жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжихэд зориулан гаргажээ. Харин өмнө говь, орхон, хинти, дархан уул, говь сүмбэр аймагуд 103 сая 300 мянгаас 701 сая 500 мянган төгрөгийг зарцуулсан байна. Төрөөс авч хэрэгжүүлсэн арга хэмжээнд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас олгосон зээл хамаарна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангаас 2009 онд 1638 төслийг шалгаруулж зээл олгосон бол 2011 онд 1756 төсөлд, харин 2012 онд энэ тоо 106 болтлоо буурж 2013 оноос дахин өсөх хандлагатай байна. Жижиг дунд үйлдвэрлэгчдэд 2011 онд хамгийн их буюу 177 тэрбум 300 сая төгрөгийн хөнгөлтөө зээлийг олгосон бол 2014 оны байдлаар 143 тэрбум 800 сая төгрөгийн зээлийг олгоод байна. Монгол улсын хэмжээгээр авч үзвэл 2014 оны байдлаар 6196 ажлын байрыг хадгаж 2726 шинэ ажлын байрыг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөнгөлтөө зээлээр бий болгосон байна. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Хоёрын 3 жижиг дунд үйлдвэрийн нийгэм чиглэсэн үйл ажиллагааг төрөөс дэмжсэн бодолгын хэрэгжилт. 2013 оны байдлаар бизнес регистрийн санд бүртгэлтэй үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжийн 74.5%-ийг дотоодын нийт бүтээгдэхүүний 54%-ийг жижиг дунд үйлдвэр тус эзэлж байна гэсэн албан бус мэдээлэл байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих зорилгоор 2009 онд 41 тэрбум 190 сая төгрөг, 2010 онд 48 тэрбум 400 сая төгрөгийн зээл олгосноор 2009 онд 5946, 2010 онд 5808 ажлын байр шинээр бий болжээ. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих санхүүгийн их усүртэй болсноор орон нутагта жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх бодлого хэрэгжүүлэх нөхцөл бүрдэж байна. 2010 оны жилийн эцсийн байдлаар бизнес регистрийн санд бүртгэлтэй үйл ажиллагаа явуулж 40921 аж ахуй нэгжийн 97.1%-ийг 50 хүртэл ажилчтай аж ахуй нэгж эзэлж байжээ. Үндэсний татварын ерөнхий газрын мэдээгээр энэ үед 1-ээс 50 сая хүртэлх төгрөгийн борлуулалтын орлоготой аж ахуй нэгж ихэнх хувийг эзэлж байгаагаас харахад жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн тоо хэмжээ их байгаа боловч санхүүгийн хувьд хангалтгүй тэдэнд төрөөс үзүүлэх дэмжлэгийг нэмэгдүүлэх шаардлагатайг харуулж байна. Сум хөгжүүлэх сангийн зээлээр хамгийн их зээл олгосон Өвөр хангай аймагт 594 шинэ ажлын байр бий болсон бол Төв аймагт 218, Ховд аймагт 261, Хөвсгөл аймагт 217, Дорногов аймагт 170, Завхан аймагт 279 шинэ ажлын байр тус бий болжээ. Зөвхөн шинээр бий болгосон ажлын байрнаас гадна урд байсан ажлын байрыг хадгалж үлдэх нь орон нутагт дахь иргэдийн амжиргаа, ядуурлыг буруулахад чухал нөлөөтэй байдаг. Урд байсан ажлын байрыг хадгалж үлдсэн байдлыг статистик тоо баримтанд тулгуурлан судалбал Завхан аймагт 202, Ховд аймагт 195, Булган аймагт 194 ажлын байрыг хадгалж үлдэж чадсан бол Говь сүмбэр аймагт 18, Увс аймагт 28, Сэлэнг аймагт 22, Дорнод аймагт 30 ажлын байрыг хадгалж үлдэхэд сум хөгжүүлэх сангийн зээл нөлөөлсөн гэж үзэж болно. Монгол улсын төрөөс жижиг дунд үйлдвэрийг дэмжих талаар баримтлах бодлого үндсэн чиглэлийг тодорхойлсны дагуу үе үеийн засгийн газраас тодорхой арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж иржээ. Өнөөдрийн байдлаар 50 хүртэл ажилтан нартай аж ахуй нэгж улсын бүртгэлтэй нийт аж ахуй нэгжийн 97.1%-ийг эзэлж байна. Улсын бүртгэл бүртгүүлсэн аж ахуй нэгжийн 66.5% нь Улаанбаатар хотод, 33.5% нь орон нутагт үйл ажиллагаа явуулж байгаагаас 4.2% нь хөдөө аж ахуйн салбарт, 13.2% нь уулуурхай, боловсруулах аж үйлдвэрийн салбарт, 82.6% нь худалдаа үйлчилгээний салбарт байна. 21 аймагт нийт 200 мянган гишүүнчлэлтэй 2446 хоршоо үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд 60 гаруй мянган хүн байнгын ажлын байраар хангагдж байгаа тоон дүнтэй байна. Ахуйн үйлчилгээний салбарт 60 гаруй мянган хүн ажиллаж 120 гаруй нэр төрлийн үйлчилгээ үзүүлж нийгэм эдийн засагт тодорхой байр суурь эзэлж байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн их усрыг нэмэгдүүлэх, үйл ажиллагааны менежментийг сайжруулах, тус ангаас үзүүлэх жижиг зээл, зээлийн батлан даалт, санхүүгийн дэмжлэг үзүүлэх нөхцөл, шалгуурыг уян гатан болгох хэрэгцээ, шаардлага өнөөгийн нөхцөл хурцаар тавигдж байна.
Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сан болон жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн зээлийн хүү зөрүүтэйгээс жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжихэд чиглэсэн хөтөлбөрүүдийн агуулгын зөрчил бий болж жижиг дунд үйлдвэрлэлүүдэд сөрөг нөлөө үзүүлэх хүндрэл бэрхшээл гарч байгааг төрийн захиргааны төв байгууллагууд анхаарч холбогдох хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах замаар агуулгын хувьд нийгмөр ойлголтоо болгож шийдвэрлэх шаардлагатай байна. Эхлэл төдий бизнесийн үйл ажиллагааг дэмжих улмаар төсвийн бүрдүүлэлт нийгмийн даатгал талаас эдгээр аж ахуй нэгжүүдийн нийгмийн хариуцлагыг дээшлүүлэх, жижиг дунд үйлдвэрт шилжүүлэх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үйлчилгээ нь иргэнээс ажил олгогч, аж ахуйн зохион байгуулалтыг дэмжихэд шилжиж, албан бус хөдөлмөр эрхлэлтийг албан салбар шилжүүлэх, жижиг дунд аж ахуй нэгжийн төлөвшөх сонирхлыг өдөөх, хөдөлмөр эрхлэлтийг дэмжих үйлчилгээ нь эдийн засгийн хүндрлийн үед бичил үйлдвэрлэл, үйлчилгээ эрхлэгчдийн ажлын байрыг тогтвортой хадгалах, орлогын баталгаа хангах, жижиг дунд үйлдвэрийн тухай болон хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тухай хуулиудын хүрээнд үзүүлж байгаа үйлчилгээний зааг ялгааг тодорхой болгож, эдгээр хуулиудын уялдаа, зохицуулалтыг сайжруулах, тэдгээрээс иргэд аж ахуй нэгжид үзүүлж байгаа төрийн үйлчилгээний хүртээмж нэмэгдүүлэх, бизнес эрхлэхэд тулгамддаг гол асуудал болох жижиг зээлийн хүртээмж, батлан даалтын нөхцөлийг уян хатан болгох нь нэн шаардлагатай байгаа билээ. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. 3 дугаар бүлэг. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд тулгарч буй асуудлууд түүнийг шийдвэрлэх нь. 3.2. Жижиг дунд үйлдвэрийн тулгамдж буй асуудлууд тэдгээрийг шийдвэрлэх арга зам. Жижиг дунд бизнес эрхлэгчдийн өмнө тулгамдж буй асуудал тэдгээрийг шийдвэрлэх арга замын чиглэлээр 2015 онд баялаг бүтээгчдийг дэмжих төсөл хөтөлбөрийн хүрээнд 2016 онд баялаг бүтээгчдийг дэмжих холбооны үндсэн зорилгын хүрээнд 21 аймаг 9 дүүрэг 95 гаруй сумдад нийт 15600 орчим жижиг дунд бизнес эрхлэгч, бичил бизнес эрхлэгч, өрхийн үйлдвэрлэгч иргэдтэй 133 удаагийн уулзалт зөвлөгөөнийг зохион байгуулан уулзаж тэдний санал хүсэлтийг сонссон. Мөн нийслэл болон орон нутгийн 927 жижиг дунд үйлдвэрлэл болон бичил бизнес эрхлэгчдийн ажил байдалтай биечлэн танилцсан билээ. Судалгаанд хамрагдсан жижиг дунд үйлдвэрүүдийг үйл ажиллагааны чиглэлийн хувьд сонгоцсон байдлыг авч үзвэл дээрх жижиг дунд үйлдвэрүүд санхүү эдийн засгийн чадвах үйлдвэрлэл үйл ажиллагааны хувьд төдийлөн бэхжиж чадаагүй байгаа бөгөөд тэдгээрийг улс орны эдийн засгийн хөгжлийн түвшинд илтгэх бие даасан салбар болон бэхжихэд тулгарч буй асуудлууд цөөнгүй байна. Монголын жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд тулгарч буй бэрхшээлийг судлан тодруулж, түүнийг даван туулах арга замыг тодорхойлоход төрийн байгууллагаас гадна энэ чиглэлээр үйл ажиллагаа явуулж буй төрийн бус байгууллагууд чухал үүрэг гүйцэтгэж байна. Түүний нэг нь баялаг бүтээгчдийг дэмжих холбоо юм. Монгол улсад жил бүр 5000 орчим аж ахуй нэгж шинээр бүртгэгдэж, түүний тэн хагасаас илүү хувь нь хасагдж байдаг. Энэ нь бизнес эрхлэгчдийн мэдлэг чадвар дутмаг, санхүүгийн боломж сул, ашиг орлоготой бизнесийг доктортой эрхлэх боломж муу байгаатай холбоотой байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих талаар сүүлийн жилүүдэд төрөөс олон чухал арга хэмжээ авч санхүүжилт, зээл, татвар, гайл, хяналт, шалгалт зэрэг төрийн удирдлагын механизмын хөгжилд нааштай нөлөөлөх үйс байдлаар боловсронгүй болгож төгөлдршүүлэх дэвшил ахиц гарч байгаа ч улс орны эдийн засагт жижиг дунд үйлдвэрлэлийн гүйцэтгэх үүрэг байр суурь төдийлөн өсч чадахгүй байна. Үүний нэг гол шалтгаан нь жижиг дунд үйлдвэр эрхлэгчид материалын үйлдвэрлэл явуулах сонирхолгүй, нөгөө талаас үйлдвэрлэл явуулахад олон тооны хүндрэл бэрхшээл бизнес эрхлэгчдэд үүсдэгт оршино. Судалгаагаар тус улсад идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нийт жижиг дунд үйлдвэрийн 83% нь худалдаа, үйлчилгээний салбарт үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд үлдсэн 17% нь үйлдвэрлэлийн салбарт үйл ажиллагаа эрхэж байгаа гэсэн үр дүн гарч байна. Төр шинжлэх ухаан, боловсролын байгууллага болон хувийн хөгжлийн хамтын ажиллагаанд түшиглэн дэвшил, техник, технологи, инновац, мэдлэг оюун, их шингэсэн бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлдвэрлэлд нэвтрүүлэх тогтолцоог дэмжих, төрийн бодлого тодорхойгүй, ойлгомжгүй байгаагаас жижиг дунд үйлдвэрлэлд эрхлэгчид техник, технологийн хөгжлийн чиг хандлага тэр бүр тодорхойлж чадахгүй хүндрэл гарч байна. Өмнө нь батлан гаргасан төрийн бодлогын эрх зүйн баримт бичгүүд болон судалгааны үндсэн дээр Монгол улсын жижиг дунд үйлдвэрийн хөгжлийн чиг хандлагыг дараах байдлаар тодорхойлж, жижиг дунд үйлдвэрлэлийн өмнө тулгарч буй хүндрэл, бэрхшээлийг арилгах арга замыг төрийн бодлогоор тусгах боломжтой гэж үзлээ. Үүнд экспортын чиг баримжаатай
Эмпортыг орлох бүтээгдэхүүний үйлдвэрлэл эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Үйлдвэрлэл технологийн парк дагсан жижиг дунд үйлдвэрлэл. Эрчимдсэн мал аж ахуй буюу фермерийн аж ахуй. Том үйлдвэрүүдийн бүтээгдэхүүний эд ангийг үйлдвэрлэгч, түүхэн эдийг бэлтгэн нийлүүлэгч, хангагч аж ахуй нэгжүүд. Кластерын жижиг дунд үйлдвэрлэл. Өрхийн үйлдвэрлэл суурилсан бичил үйлдвэрлэл эрхлэх, нийтийн ахуйн, үсчин, зурагчин, оёдол, хийм цэвэрлэгээ гэх мэт үйлчилгээ эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Мал аж ахуйн гаралтай түүхэн эд боловсруулах үйлдвэрлэл эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Газар тариалангийн үйлдвэрлэл эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Барилгын засвар, барилгын материалын үйлдвэрлэл эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Машин механизм, тоног төхөөрөмжийн засвар үйлчилгээний жижиг дунд үйлдвэрлэл. Био болон нано технологи, электроник, мэдээллийн технологи зэрэг мэдлэг оюун ихээр шингэсэн олон улсын зах зээлд гарч өрсөлдөх чадвартай өндөр технологийн бүтээгдэхүүний үйлдвэрлэл эрхлэх жижиг дунд үйлдвэрлэл. Дээр дурдсан нөхцөл байдлыг харгалзан жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих төрийн бодлогын хэрэгжилтийг сайжруулахын тулд жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бизнесийг үр дүнтэй болгох, тэдний өмнө тулгарч буй асуудлыг шийдвэрлэх нэг арга зам нь дараах дэд системүүдийг бий болгож хөгжүүлэх явдал юм. Үүнд бизнес сургалт, судалгааны цог систем, жижиг дунд үйлдвэрийн ажилчдыг сургах, мэрэгшүүлэх дэд систем, жижиг дунд үйлдвэрүүдэд дэмжлэг үзүүлэх, зөвлөх үйлчилгээ үзүүлэх дэд систем, хууль эрх зүй, маркетингийн, нэгтлэн бодлого бүртгэлийн, техник технологийн, судалгаа шинжилгээний дэмжлэг, зөвлөх үйлчилгээ үзүүлэх төрөлжсөн тусгайлсан нэгж байгууллагууд гэх мэт. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангуудын сүлжээ, лизингийн сангууд, хэд хэдэн жижиг дунд үйлдвэр эсвэл нэг төрлийн үйл ажиллагааг төрөлжүүлэн хамтарч ажиллах хоршоо, холбоодын зохицол. Жижиг дунд үйлдвэрүүд томоохон аж ахуй нэгжүүдтэй хоршин ажиллах, тэдэнд бараа бүтээгдэхүүн нийлүүлэх, өндөр технологийн судалгаа, зохион бүтээлд, туршилтын байгууллагуудын нэгдэл бүхий технологийн парк, банкны зээлийн бүтээгдэхүүний үйлчилгээний дэд систем, жижиг дунд үйлдвэрийн зээлийн батлан даалтын дэд систем зэрэг. Сонсогч та бүхэн яг одоо баялаг бүтээгч номыг сонсож байна. Дүгнэлт. Бид Монгол улсын жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийг судлаад дараах дүгнэлтэнд хүрлээ. Үүнд мэдлэг мэдээллийн эрчимтэй хөгжлийн өнөөгийн нөхцөлд жижиг дунд үйлдвэрийн үүрэг, эзлэх байр суурь, улам бүр өсөх хандлагатай болж жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх бүх төрлийн дэмжлэг чухал. Үүнтэй холбогдуулан олон улсад жижиг дунд үйлдвэрийг төрийн бодлогоор дэмждэг дуршлаг, сургамжийг судалж, өөрийн орны нөхцөл тохируулан нэвтрүүлж, нутагшуулах шаардлагатай гэсэн дүгнэлтэнд хүрэв. Монгол улсад жижиг дунд үйлдвэрийг дэмжих төрийн бодлогын хөгжлийн үе шатууд. Эхний үе, бэлтгэл үе шат 1992-оос 2004 он. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх төрийн бодлогыг боловсронгуй болгох, төвлөршүүлэх үе шат 2012-оос 2016 он гэж үечлэн судаллаа. Эхний үе шатанд чөлөө зах зээлийн нийгэмд шилжин жижиг дунд үйлдвэрийн салбарууд бий болж, хуваарай хөдөлмөр эрхлэгчдийн тоо нэмэгдэж, тэднийг төрийн бодлогоор дэмжих анхны алхмууд хийгдсэн. Төрөөс санхүүгийн бага хэмжээний зээл олгож, санхүүжилтийн их усүрийг гадаадын тусламж дэмжлэгээс бий болгосон. Жижиг дунд үйлдвэрийн сан, жижиг дунд үйлдвэрийн хилцээг байгуулж, төрөөс дэмжснээр эерэг үр дагавар гарч эхэлсэн гэж үзэж болно. Хоёрдугаар үе шат 2004-өөс 2012 онд. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэхэд чиглэсэн хууль эрх зүйн орчинг бүрдүүлэхэд төрөөс анхаарсны үр дүнд жижиг дунд үйлдвэрийн тухай хууль батлагдан үндэсний үйлдвэрлэлийг дэмжих зарим арга хэмжээний тухай, аж үйлдвэрийг сэргээн хөгжүүлэх талаар авах арга хэмжээний тухай, засгийн газрын тогтоол гэх мэт бодлогын бичиг баримт гарснаар жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагаанд зарим нааштай үр дүн гарсан гэж дүгнэхэд болох юм. 3 дугаар үе шат 2012-оос 2016 онд. Жижиг дунд үйлдвэрлэлийн хууль эрх зүйн орчинг боловсронгуй болгох, бодлогын хүрээнд ангиллыг тодорхой болгох чиглэлээр холбогдох хууль тогтоомжинд нэмэлт өөрчлөлт оруулах, уул уурхайн салбарт хэрэгжиж байгаа төслүүдэд үндэсний аж ахуй нэгжүүд давуу ирэхээр бараа ажил үйлчилгээ нийлүүлэх, туслан гүйцэтгэгчээр ажиллахтай холбогдсон эрх зүйн орчинг бүрдүүлэх, үйлдвэрийн кластер, өртгийн сүлжээ, үйлдвэр технологийн паркын зохион байгуулалтанд орж байгаа дэмжлэг үзүүлэх,
Жилийн борлуулалтын орлого нь 1 тэрбум 500 сая төгрөгөөс илүүгүй аж ахуйн, орлогын албан татварын 90%-ийг буцаан олгохтой холбогдсон эрх зүйн орчинг бий болгох зэрэг чиглэлээр төрийн бодлогыг боловсруулж, хэрэгжүүлсэн эрх зүйн таатай орчин бүрдэж хөгжлийн шинэ үедээ орсон гэж дүгнэх боломжтой. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх чиглэлийг 1990-с 2016 онуудад төрийн дэмжсэн санхүү, эдийн засаг, удирдлага зохион байгуулалт, нийгэмд хандсан чиглэлд нөлөөлсөн байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих талаар сүүлийн жилүүдэд төрөөс чухал олон арга хэмжээ авч санхүүжилт, зээл, татвар, гайл, хяналт шалгалт зэрэг төрийн удирдлагын механизмыг жижиг дунд үйлдвэрийн хөгжилд нааштай нөлөөлөх хэс байдлаар боловсронгүй болгож төгөлдршүүлэх дэвшил агц гарч байгаач улс орны эдийн засагт жижиг дунд үйлдвэрийн гүйцэтгэх үүрэг байр суурь төлөөлөн өсч чадахгүй байгаа юм. Үүний нэг гол шалтгаан нь жижиг дунд үйлдвэр эрхлэгчид материаллык үйлдвэрлэл явуулах сонирхолгүй, нөгөө талаас үйлдвэрлэл явуулахад олон тооны хүндрэл бэрхшээл бизнес эрхлэгчдэд үүсдэгт оршин. Судалгаагаар Монгол улсад идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа нийт жижиг дунд үйлдвэрийн санхүүгийн ухаалзурын 40.2%-ийг эргэлтийн хөрөнгө худалдан авахад 32.9%-ийг одоогийн үйл ажиллагааны цар хүрээгээ өргөгдөхөд 23%-ийг машин тоног төхөөрөмж худалдан авахад 3.9%-ийг шинээр байшин барилга худалдан авах, эсвэл байшин барилгыг өргөгдөхөх, сэргээн засварлахад зарцуулдаг гэсэн дүгнэлт гарсан. Харин ажилчдыг сургах, жижиг дунд үйлдвэрийн үйл ажиллагааг боловсронгүй болгох, судалгааны ажилд зориулсан зардал гаргаагүй байна. Эндээс ихэнх жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бизнесийн үйл ажиллагаа зохион байгуулах болон удирдах мэргэжил чадвар хангалтгүй байна гэж үзэж болох юм. Энэ байдал жижиг дунд үйлдвэрийн хөгжилд сөрөг нөлөө үзүүлж байгаа нэг үндсэн шалтгаан болж байна. Жижиг дунд үйлдвэрийн хөгжлийг дэмжих төрийн бодлогыг оновчтой болгох үүднээс юуны өмнө жижиг дунд үйлдвэрийн хүний хүчин зүйлийн эерэг нөлөөллийг хөгжүүлэх, эхний ээлжинд жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн бизнесийн үйл ажиллагаа зохион байгуулах болон удирдах мэргэжил чадвархыг дээшлүүлэх, дэмжлэгийг төрийн болон төрийн бус байгууллага, сургалт, судалгаа, шинжлэх ухааны байгууллага, эрдэмтэд, мэргэжилтнүүдийн идэвхтэй оролцоотойгоор төр хувийн хэвшлийн түншлийн үндсэн дээр бий болгох цогц арга хэмжээ авах шаардлагатай гэж үзлээ. Үүний тулд Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн чиг хандлагыг тодорхойлж, түүнд тохирсон дээр дурдсан чиглэлийн бодлогыг дараагийн үе шатанд хэрэгжүүлбэл зохих үр дүнгээ өгөх юм. Төр шинжлэх ухаан, боловсролын байгууллага болон хувийн хвшлийн хамтын ажиллагаанд түшиглэн дэвшилт техник, технологи, инновац, мэдлэг оюун их шингэсэн бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлдвэрлэлд нэвтрүүлэх тогтолцоог дэмжих, төрийн бодлогыг ойрын үед боловсруулж хэрэгжүүлэх нь жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүний дотоод гадаадын зах зээлд өрсөлдөх чадвар бүхий экспортыг дэмжих, импортыг орлох, үйлдвэрлэл үйлчилгээг хөгжүүлэх таатай орчин бүрдэнэ. Монгол улсад жижиг дунд үйлдвэрүүдийн бүтээгдэхүүнд шингээсэн оюуны бүтээлийг патентжуулах, бүтээгдэхүүнийг чанарын хувьд сертификатжуулахтай холбоотой шинжилгээ, судалгааны ажил гүйцэтгэх үүрэгтэй шинжээчдийн хэсэг байгуулах явдал нэн чухал бөгөөд үүнтэй холбоотой зардлын асуудлыг хамттан шийдвэрлэх шаардлагатай байна. Жижиг дунд үйлдвэрийг дэмжих, төрийн бодлогын хэрэгжилтийг сайжруулах нэг чухал хэрэгсэл нь төрийн үнэн зөв, бодиттой бүртгэл, мэдээллийн нөөц болно. Гэвч одоогоор ийм бүртгэл мэдээллийн нөөц бүрдээгүй, төрийн захиргааны төв байгууллага бүр өөрийн мэдээллийн сантай хэдий ч тэдгээрийн тоо өгөгдөл зөрүүтэй, төрийн бодлогын хэрэгжилтийг үнэн бодиттой үнэлж дүгнэх боломжгүй байгаагаас төрийн бодлогын хэрэгжилт жигд хүртээмжтэй бөгөөд нэн шаардлагатай жижиг дунд үйлдвэрлэлд тэр бүр хүрч чадахгүй байна. Үүнээс үүдэн төрийн бодлогын хэрэгжилтийн талаарх эргэх холбоо үүсч хяналт хариуцлагын тогтолцоо алдагдсан ноцтой хүндрэл бий болжээ. Өнөөгийн байдлаар жижиг дунд үйлдвэрийн талаар статистикийн мэдээлэл дутагдaltaй, улс орныг бүхэлдэн болон аймаг орон нутгийн хэмжээний энэ чиглэлийн статистикийн мэдээлэл байхгүй байна. Жижиг дунд үйлдвэрүүдэд холбогдох өргөн хүрээтэй судалгаа хийх, мэдээллийн бааз, өгөгдлийн сан байхгүй байгаагаас жигд дунд үйлдвэрийн үйл ажиллагааг статистик ба динамик байдлаар судлах боломж хязгаарлагдмал байна. Энэ нь төрийн бодлогын хэрэгжилтийн хяналт шалгалтыг оновчтой, үр дүнтэй болгох, зээл авах шалгуурыг багасгах, орон нутагт жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагааг төрөөс дэмжих бодлогыг хэрэгжүүлэхэд сөрөг нөлөө үзүүлж байна. Жижиг дунд үйлдвэрийн салбар нь хамгийн их эрсдэлтэй эмзэг салбарын нэг учраас эрсдлийн үнэлгээг байнга хийлэгдэг. Эрсдлийн даатгалд хамруулдаг тогтолцоог бий болгож хөгжүүлэх шаардлагатай гэдгийг судалгааны үр дүн харууллаа.
Түүнчлэн жижиг дунд үйлдвэрийн бүтээгдэхүүнийг борлуулах зах зээлийн багтаамж бага, зах зээл нь доктортой бус, зүй ёсны монопол болон давамгай байдал, аж ахуй хэрэглэгчийн үйл ажиллагаа болон импортоос шууд хамааралтай байгаа учраас жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүний зах зээлийг хамгаалахад төрөөс дэмжлэг үзүүлэх, ажлыг оновчтой, үр дүнтэй болгох шаардлагатай гэж судлаачдын хувьд үзэж байна. Баялаг бүтээгчдийг төрөөс дэмжих бодлогын хэрэгжилтийг судлах явцад цаашид тухайн салбарыг доктортой, өсөлттэй байлгахын тулд эрсдлийн даатгалд хамруулдаг тогтолцоог бий болгох, дотоодын зах зээлийг монопол болон импортоос хамгаалах эрх зүйн орчинг бий болгох, төр шинжлэх ухаан, боловсролын байгууллага болон хувийн хвшлийн хамтын ажиллагаанд түшиглэн дэвшилтэт нано технологи, ухаалаг хэрэглээг нэвтрүүлэх, инновац мэдлэг шингэсэн бүтээгдэхүүнийг жижиг дунд үйлдвэрлэлд нутагшуулах, кадастраар хөгжүүлэх тогтолцоог бий болгох, төрийн бодлогын хэрэгжилтийг сайжруулах үүднээс бүртгэл мэдээллийн баазыг бий болгох, санхүүгийн факторын үйлчилгээ, тоног төхөөрөмжийн лизинг гэх мэт олон талд судалгааг хийх шаардлагатайг харуулж байна. Өнөөдөр Монгол улсын хөгжлийн үндэс суурь болсон жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үндэсний онцлогийг харгалзан судалгаанд суурилсан төрийн бодлогоор дэмжих, түүнийг хэрэгжүүлэх менежментийг боловсронгүй болгох явдал нэн чухал байгаа нь судалгаагаар харагдлаа. Даваа баярын жижиг дунд үйлдвэрийг төрөөс дэмжих бодлогын хөгжлийг судалсан сэдвт бизнесийн удирдлагын ухааны докторийн зэрэг хамгаалсан ажлын бүрэн эхийг Монгол улсын төв номын сан, мэдээлэл технологийн үндэсний паркийн шинжилгээ ухааны мэдээллийн сан,